Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Түшээтгэн аймгийн Зоригт бангийн хөшөө буюу Монгол улсын хамгийн олон хөдөлмөрийн баатар толтон төрөн гарсан Төв аймгийн Эрдэнэ сан цумаас энэхүү нэвтрүүлгэн бэлтгэн үзүүлж байна. Билийн удирдлагын тооллын 17 дугаар жарны уруулаг чимэг шорон гахаа жилийн зуны адаг цагаагчин онон сарын шиний 18-ны өлзийн өчрөд үрдсэн бэлэг дэмбэрэл сайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 7 дугаар сарын 19-ний өдөр Төв аймгийн Эрдэнэ сан цумнаас зохион байгуулагдсан Хатан дуулын хорд 2019 аймгийн баруун бүсийн баг 3 насны хурдан уралдааныг ийхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэхүү хэр зингэл наадмыг 2017 оны ардын хэвлэлийн түүхэн яруу алдарт 96 жилийн үндэсний хөр зингэл наадамд Дорн аймгийн Дашвалбар сумын унаган хурдан хулмроо ам хөөцөнд хурдлуулсан Төв аймгийн Эрдэнэ сан цумын угуул Нямсрынгийн мөнгө зэрэг тэргүүнтэй Батхааны хөлөг мөрөн спорт уяачлалын холбооны хамт олон сумын засаг даргын хамгийн газартайгаа хамтран ийхүү амжилттай сайхан зохион байгуулж энэ өдрийн бэр зингэл наадам хурдан хязаалан насны мөрдийн уралдаанаар эхэлж байгаа нэ. За хурдан хязаалан насны мөрдийн уралдаанд газраас төвлөрсөн 93 хурдан шиндэс түмэн нэхүүд өртгүүлээд гарааны зурхаараа хөдлөхөд бэлэн болсон байгааг үзэгчтэй охин долдон харж байна. За Төв аймгийн Эрдэнэ сан цум гэдэг бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын даяар дурсагдах далай дайн дархан авраг жигшний мөнгө бот тэргүүтэй хөдөлмөрийн баатар зовтон 8 дэрэн гарсан юм одоо ариун мэйлэг дүүгийн өдгий сайхан нутаг байгаа. За тодруулах юм бол Монгол улсын хөдөлмөрийн баатар Явааны Содном давга, Монгол улсын хөдөлмөрийн баатар Готвын амар жаргал, Монгол улсын хөдөлмөрийн баатар Тэрвшийн лувсан зэрэг, Монгол улсын хөдөлмөрийн баатар Ончин Сүрэнхөө, Бадар аригчаа, Баттэлгэр, за мөн одоо Арлын Япон оронд Монгол улсынхаа нэрийг зурайтуулж мэрэгжлийн сумаа өөхийн 69 их ургаар тодорсон Монгол улсын хөдөлмөрийн баатар Хакухо Мөнкотын наваажргал гэсэн олон сайхан алдартан авьяалуу төрөн гарсан ариун мэйлэг дүүхийн үлгий сайхан нутаг болго Төв аймгийн Эрдэнэ сан цумнаас зохион байгуулагдаж буй Хатан дуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязаалан насны мөрдийн уралдаан шандас шалгах хөлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байна. За ингээд хязаалан насны мөрдийн уралдаанд газраас төгөлөрсөн 93 хурдан шандас түмэн нэхүүд одоо бүртгүүлээд мөрдсөн байгаа. За өнөө жилийн энэ Эрдэнэ сан цумын зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд Төв аймгийн баруун талын бүх сумдаас гадна за Булган аймаг, Өвөрхангай, Архангай, Дундгов зэрэг аймгаас одоо Эрдэнэ төгс уяачид Эрдэнэ дурдан хурд хөдөлмөртөөгөө өргөсөн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байгаа нэ. За Төв аймгийн Эрдэнэ сан цумын уяачид ус одоо Монгол төрийн хөр зингэл наадмаас 1 төрөө 5 айраг одоо өрдсөн байдаг. За тухайлх юм бол одоо 1980 оны улс өвсгөлийн 59 жилийн он бэр зингэл наадмаар Монгол улсын хөдөлмөрийн баатар дархан авраг жигшний мөнгөтийн хурдан хүрэн зөөлөн одоо түрүү умгнаас хурдалсан байдаг. За тэр хүрэн зөөлөн бол одоо Монгол улсын мандаа байж мөнгөний данзан нэмий ажны хөрөн гэж одоо хараалахын цугтай хурдан хөлөг бол одоо адрахан соёолон Монгол улсын хөдөлмөрийн баатар мөнгө таврын нэрээр бол одоо төрийн хөр зингэл наадам төрүүлж өсөн юм одоо дүүгтэй. За мөн дэрж Төв аймгийн Эрдэнэ сан цумын малчин ард Чойжимцын хурдан хар хандсан хязаалан бол одоо эргийн тав дурлаад за улмаар 4 жилийн ардаар их насны мөр одоо мөн улсын хөр зингэл наадамд аман хөдөлгөөн дуртаж байдаг. 1981 оны улс өвсгөлийн 60 жилийн он хөр зингэл наадамд Чойжимцын хурдан саар лазраг бол одоо эргийн дөрөв дуртаж байсан бол 21-р зуун гарсаар 2006 онд 16 онд Мөнкотын наваажргал алдартын хурдан зээлмөр улсын хөр зингэл наадамд эргийн 3 дурлаад Дахгур уягаар Монголын шигшил хурдан мөрдийн их хурд уралдаанд ус одоо харигдэж байлаа. За мөн дүүншлэн одоо 2017 оны ардын хэвлэлийн 96 жилийн үндэсний хөр зингэл наадамд энэ наадмыг одоо гардан зохион байгуулж буй Эрдэнэ сан цумын Батхааны хөлөг мөрөн спорт уяачлалын холбооны дэргүү Нямсрынгийн мөнгө зэргийн хурдан хулмрос одоо ам хөлөнд дуртаж байсан дүүгтэй. За эдгээрээс гадна 1995 онд Өвөрхангай аймгийн 9 сумнаас зохион байгуулагдсан өндөргийн зан утрын мэндмийг эсний 350 жилийн он бэр зингэл наадамд Төв аймгийн Эрдэнэ сан цумын малчин ард аймгийн алдарт яаж модны мэмшигчээгийн хурдан хүрэн газрыг бол одоо хорлоотын хар хазрагыг дийлдрүүлж өсөн юм одоо дүүх байдаг. За мөн одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар Хакхо Мөнкотын наваажргалын хурдан зээлмөр 2017 оны дүнжин гарвын хурд болон хангар дурлаа ингээд олон сайхан наадамд ус одоо хайргад төрүүлсэн түүхэн бэрэмтүүд олон байдаг. За ингээд алдартан авьяатнуудын хөлгийн сайхан нутаг болгоо Төв аймгийн Эрдэнэ сан цум буюу Түшээтгэн аймгийн Зоригт бангийн хөшөөнд зохион байгуулагдаж буй Хатан дуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан хязаалан насны мөрдийн уралдаан шандас шалгах хөлгөөд гарааны зурхаараа одоо дуугдаж байгааг үзэгчтэй охин долдон харж байгаа. За өнөө жил одоо Монгол төрийн хөр зингэл наадам болон аймаг сумдуудын бэр зингэл наадмын ард дээр одоо зохион байгуулагдаж байгаа учраас олон давхар уяаны одоо шигшмэл хурдан үрээнүүд энэ өдрийн бэр зингэл наадамдаас хүлгийн шандас шалгахаар хүрээлсэн ирсэн байгаа. За Төв аймгийн Эрдэнэ сан цум бол одоо 2016 онд одоо аймгийнхаа
дээд 3 насны бүсийн хуралдааныг амжилттай зархан зохион байгуулж байсан. За ингээд өнөө жил одоо баг 3 насны хурдан мөрдийн хуралдааныг ийхүү одоо нутгийнхаа дэвжээндээр зохион байгуулж өнөөдрийн хөрзөнгөд наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдаан шанд шалгах хөдөлгөөд төхөөрөмжөндөө одоо хурж байгаа торгон мөчийг үзэгчтэй охин долтон харж байна. За газрын 93 хурдан шандас хөдөлгөөд энэ өдрийн бэлцэнгэл наадманд хүлгийн шандас шалгахаар одоо бүртгүүлээд морсон төхөөрөмжөндөө бол одоо гүйцэл сайхан хүрлээ. За мандаа дэгч одоо дохио өхөд нэгэнд бэлэн болжээ. За ингээ хэдхэн мөчийн дараа энэ хоёр зангид наадмын хурдан хязгаарлан насны мөрд бол одоо гарааныхаа зурхаагаас эргэн. За мандаа дэгч одоо дохио өхөд нэгэнд бэлэн болсон байгаа. За бүх мөрдийг игнүүлсэн. За хоржидоо түшээхэн ангин зэрэг тунгийн хөшөө буюу Төв ангин Эрдэнэ сумнан зохион байгуулагдаж буй хатан туулын хурд 2019 ангин баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За 3 дээр гараад ирсэн тод улаан шир цэжиндээ сайхан хүрэн үрээ бол одоо Төв ангин өндөр ширээ сумын далах сүрэнгийн бүрүсрэнгийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд хязгаарлан насны мөрдийн хуралдаан дөнгөж эргээд л одоо зул задарж байгаа. Төв ангин аргалан сумын үеж Сэндин Батцоргийн хурдан суман хүрэн үрээ ам хөтөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Говьвалтай ангийн жаргалан сумын өгөөд Золзээгийн Алтан эрдэнэ хожирдуулж байгаа Төв ангин эрдэнэ сан сумын үеж Төвдөн мэммийн дэгшвэрийн хурдан Цавдар үрээ хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдааны өнгөн дээр сайхан гарч ирлээ. За мөн одоо Золзээгийн Алтан эрдэнэ хожирдуулж байгаа Төв ангин баян дэлгэр сумын үеж Хөрөв дөржийн хурдан Өсгий цагаан зээрдрэ хайргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. Шарга үрээ одоо үзүүрийн 5 үрээний ард талтай цэнкэр зэжнэтэй сайхан атарган шарга үрээ мөн гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Ам хөтөн дээр цагаан авцтай үхэтэй сайхан хар үрээ одоо гараад ирлээ. Төв ангин Батсан мөр сумын Төмөр Баатарын утсан шагаа хурдан халтар үрээ гарч ирсэн байна. За хэдэн хүнгийн өмнөөс одоо Хинтээ ангин бүсийн хуралдаанд ам хөтөнд хурдалжаад ирсэн хурдан халтар үрээ бол одоо өнөөдрийн ихэрцэнгэл наадмын хязгаарлангийн хуралдааны ам хөтөн дээр гараад ирлээ. За ээргийн 3 дээр бараа авцтай үхэтэй улаан хамгаалтын малгайтай үхэд унсан сайхан зээрдрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ Төв ангин өндөр ширээ сумын яаж Алтан гэрлийн Жавдан цоожигийн хурдан зээрдрээ гарч ирсэн Дорн аймгийн Халахгүй сумын өгшөлтэй хурдан зээрдрээ байна. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдаан дөнгөж ирсэн хайргийн 4 дээр гараад ирсэн сайхан цэнкэр өцтэй үхэтэй бор үрээ бол Зүхбаатарын ангийн хонгон сумын шар урдны үргээдэр нутагтай ангийн алдарт яаж Төр чулмын ядан магсны томхоо малын игэмж төвшин бэрийн оногн адуу Төв ангин зэрэглэн сумын яаж инхтэвний инквери хурдан бор үрээ гараад ирсэн уршилж байна. Өнөө жил одоо Баянгөр ангийн Төвийн бүсийн хурдан мөрдийн хуралдаан галууд сумын зохион байгуулалтад түрүү мөнгөний турталсан юм одоо хурдан үрээ байгаа. За ингээд хатан туулын хурд 2019 ангин баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны үзүүрийн 3 хязгаарлан бол одоо мэдэн зэрэгхэн болсон. За Төв ангин зэрэглэн сумын яаж инхтэвний инквери хурдан атарган бор үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр байгаа. Төв ангин баян дэлгэр сумын бүрэг дөрчийн хурдан шарга үрээ түүний ард тал дээр байгаа. За ингээд арын үрээнүүд нь одоо тун хэрчтэй хэн байгаа. Төв ангин эрдэнэ сан сумнаа зохион байгуулагч ангин баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдаан дөнгөж эргээд л одоо зул задарсан байгааг үзэгчтэй охин харж байгаа. За ингээд арханаар явж байгаа үрээнүүдийг үзэгчтэй охиндээ захин харуулахад энэ хэдэн үрээнийх нь өнгөндөө 40 номертэй захин хул ураа гараад ирсэн Төв ангин аргалан сумын үеж Элбэг сүрэнгийн Утган Баатарын хурдан хул ураа одоо гараад ирсэн түүний ард талдаар 101 номертэй марцсан цагаан зэжнэтэй захин зээрдрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Төв ангин өндөр ширээ сумын үеж далах сүрэнгийн бүрэн сүрэнгийн хурдан хүрэн үрээ морд өргөнгүүд одоо милэн дээгүрхэн захин гарч иж ирсэн одоо 10 милэн гарнадаар уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Цэнкэр зэжнэтэй 29 номертэй марцсан зээрдрээ бол Төв ангин аргалан сумын үеж үнэн жаргалын дэгч жаргалын хурдан зээрдрээс одоо гараад ирсэн энэ хамгийн ард талд нь уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдаан гарааныхаа зургаагаас эргээд цуул бол одоо сайхан задарсан байгаа. Бараан зэжнэтэй сайхан хүрэн цэгээ үрээнийг одоо гараад ирсэн нэг 20 димбагтаагаар уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За тун утгагүй өнгөний өрөөнүүдэд одоо сайхан харуулнаа. Төв ангин Эрдэнэ сан сум Монгол улсын хамгийн олон хөдөлмөрийн баатар толтон дөрөн гарсан энэ сайхан одоо ариун баялаг түүхийн хөдөлгөөний нутаг зохион байгуулагдаж буй хатан туулын хурд 2019 ангин баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хязгаарлан насны мөрдийн хуралдаан. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хонгор. За энэ хонгор одоо 100 хэдэн номертэй байсан бүртгэл дээр харахын бүртгэлтэйг одоо хонгороо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ өдрийн бэлцэнгэл наадам Төв аймаг Булган Аранга Өвранга Дундгов зэрэг аймгаас одоо уяач төрөлцсөн ирсэн байгаа. 7 номертэй мөрдсөн сайхан хэрэг Төв ангин Батсан мөр сумын уяач Миндөрийн амгалангийн хурдан хэрэг гараад ирсэн байна. Түүний ард тал дээр нь Төв ангин баян хангаас сумын уяач Наранбаатны хөрөлгөмбийн хурдан буур дүрээ ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Төв ангин баян мөнжөө сумын ангийн алдарт уяач жигшдийн мөнгөтэй хөө отгон молдын хурдан бор хатсан үрээ энэ хэдэн үрээний өнгөн дээр одоо гарч ирсэн уршилтаа. За надад нь 7 номертэй мөрдсөн Төв ангин Батсан мөр сумын уяач Миндөрийн амгалангийн хурдан хэрэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Цаадад нь одоо сайхан хул ураа гараад ирсэн өндөр ширээ сумын уяач Алтан гэрлийн хурдан хул ураа ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Одоо Говьвалтай ангийн жаргалан сумын өгөөд нийслэлийн алдарт уяач Золзээгийн Алтан гэрдний хожирлуулж байгаа баян дэлгэр сумын бүрэг дөржийн хурдан өсгий цагаан зээрдүрэ. За өнгөн дээр нэхэд одоо сайхан атарган зээрдүрэ нэг одоо харагдаад өнгөрлөө.
За цэнхэр цэжнэтэй тодолон ширвцтэй үгээтэй сайхан хонгороо гараад ирсэн Төв ангийн замар сумын яаж инх талын одоо ирээ хурдан хонгороо гараад ирсэн Сүхбаатар ангийн Асгат сумын хонхон адуу. За тав жимцийн мөнгөн дэлгүүр гэдэг одоо онжурлуулж байгаа юм байна. Дундалтан доттой хөлн намгатай сайхан азраган зэрдрээ гараад ирсэн уршиж байгаа. Өвөрхөн ангийн бүрд сумын яаж хаасрынгийн амбатай хурдан завдруу байна. Өнгөн дээр нь өнөөжил өвөрхөн ангийн баяр цангал наатанд түрүү мөгнө турталсан. Өвөрхөн ангийн бүрд сумын яаж тэрэн долгорын анхуурын хурдан зэр талцсан үрээ гарч ирсэн. Сүхбаатар ангийн онгон сумын шарвар дүргээдийн малчнард аймгийн алдар туяа Донон ширээ юу Монгол улсын хүчит арцаар мөнгөн баатын хонхон адуу. За өнгөрсөн жил аймгийнхан мөсийн уралдаанд одоо эрэгдэж ирсэн хурдан халдсан үрээ энэ гурван үрээний өнгөн дээр гараад ирсэн байгаа. Бачуулууны Бямбсран гэдэг одоо онжурдлуулж байгаа юм байна. За энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Төв аймгийн баян дэлгэр сумын байж бүрв дөржийн хурдан азраган ширээ үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Дунд талд нь за даа шүтэн наснан Төв аймгийн сэргэлэн сумын бэр зангал наатанд аригдэж өнөөдөр Баян хонгор аймгийн Төвийн бүсийн хурдан мөртийн уралдаанд түрүү магнаа дурдсан. Төв аймгийн сэргэлэн сумын Монгол улсын мандаа байж амнан уммын дашгсны ажгүй инхтайвны инквери хурдан азраган бүрээ гараад ирсэн байгаа. За өнгөн дээрэн сайхан халтар үрээ гарч ирсэн. Энэ бол одоо Төв аймгийн Батсан бүр сумын Төмөр батын утгын шагаа хурдан халтар үрээ. За халтар үрээ одоо ерөн дөнгөж мөрд эргээд л одоо үзүүр дөхөн сайхан гарч ирж ирсэн. Одоо энэ гурван үрээнийхээ өнгөн дээр одоо урьдчилан байгаа үзэгчтэй хаан гарч байгаа. За Төв аймгийн Батсан бүр сумын Төмөр батын утгын шагаа гэдэг залуу бол өнөө жил одоо сумынхан бэрзэнгэл наатан хээр даагдар үлгээд Төв аймгийн бэрзэнгэл наатан хурдан хээр дааган зүгтаасаар байгаа одоо 6 турдаж байсан Харан аймгийн Эрдэнэ мандал сумын зохион байгуулагдсан мандлын хурд уралдаанд бас одоо хээр дааган айрагдж байсан юм одоо залуухан уяа чум байгаа. За энэ өдөр одоо халтар өрөө өдөр хэдэн үрээн дээр гараад ирсэн уршилж байгаа. Хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааныг дөнгөж ирэнгүүт одоо хөнгө аваа гарч байсан. Золзойгийн алтан эрдний хөшөрлүүлж байгаа Төв аймгийн Эрдэнэ сан сумын уяа төвдөн мэммийн нэгжээрийн хурдан цавь дөрвөрөө бол одоо хөдөлсөн хэвээрээ. За цавь дөрвөрөө одоо жаахан цаашаа ханармаар одоо болсон байгаа харагдаж байна. За ингээд өнгөн дээр нь бол одоо Төв аймгийн өндөр ширээ сумын яаж алтан эрдийн явдан зөөжигийн хурдан хүрэн зэрдрээ одоо мэдэн сэрэгхэн сайхан гарч хөдөлж байгаа. За зэрдрээ бол одоо Торн аймгийн Халахгүй сумын хонхон адуу байгаа. Төв аймгийн өндөр ширээ сумын яаж алтан эрдийн явдан зөөжигийн хурдан зэрдрээ хатан дуулын хурд 2019 аймгийн мөрөмбөсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлангийн уралдааны өнгөн дээр сайхан гарч хөөж ирсэн байгаа. За Төв аймгийн өндөр ширээ сумаас 1991 оны улс улсуудын 70 жилийн номер зингэл наатан дамбын нэмийн хурдан мөр гэдэг мөр түрүү мөгнө дурталж байсан дүүхтэй Монгол улсын алдарт яаж арилжийн утган мэрийн хурдан хилэн хараацраг бас одоо улс улс их хурд уралдаанд бас айрагдж байсан ийм одоо сайхан дүүхтэй нутаг байгаа. За ингээд Төв аймгийн мөрөмбөсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлангийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн өндөр ширээ сумын яаж алтан эрдийн живтэн зөөжигийн хурдан зэрдрээ бол одоо сайхан сэрэгхэн гарч хөдөлж байгаа. За нэвтгэн сайхан хөдөлсөн байгаа харагдаж байна та. Нилээн одоо нэгэн ирэн дээрээ ч одоо мордсон байгаа болтой байна. За газар чигтэй газар татуурхтай байгаа. Мөн одоо хурамсгалын хур харилсан байгаа учраас хөндлөнгийн доосгүй үнэхээр ус одоо зохион байгуулалттай өргөн дэлгэр сайхан наадам Төв аймгийн Эрдэнэ сан суманд инхүү одоо амжилттай сайхан зохион байгуулагдж байна. За энэ хоёр зангал наадмыг бол одоо Нямдрынгийн мөнгө тэргүүнтэй Батхааны хөлөг мөрөн спорт wrestling холбооны хамт олон сумын сэдрийн хамгийн газартайгаа хамтран инхүү одоо амжилттай сайхан зохион байгуулж хязгаарлан насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн өндөр ширээ сумын яаж алтан эрдийн живтэн зөөжигийн хурдан зэрдрээ бол одоо гарч ирээд мэдэн сэрэгхэн хөтөлсөн байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За ингээд зэрдрээ бол одоо 93 хурдан хөлгүүдийг сул задлаад одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Эрдэнэ сан сумын яаж төгдөн мэммийн нэгшүүрийн хурдан завдэрвэ ам хүзүүн дээр хэвээрээ Төв аймгийн Батсан бүр сумын Төмөр батын утгын шагаа хурдан алдарвэ сэргэлэн сумын инхтайвны инквери хурдан борвэ за мөн одоо өргөн аймгийн бүрд сумын тэрэн долгорын анхуурын хурдан халдсан үрэ аймгийнхаа наадам төрүүлчээд ирсэн юм одоо хурдан үрэ яваад бүрд сумын уяа таасрын батын хурдан цавь дөрвөөс одоо гараад ирсэн уршилж байгаа. Энд дэдгсний харагдаж байгаа шарга үрэ Говьолтой аймгийн Жаргалан сумын угуул нийслэлийн алдарт уяа Золзойгийн алтан эрдний хөшөрлүүлж байгаа Төв аймгийн баян дэлгэр сумын бүрв дөржийн хурдан шарга үрэ түүний хардал дээр 7 номертой мөрцөн Төв аймгийн Батсан бүр сумын Мэндүрийн амгадангийн хурдан хэрэг гараад ирсэн байна. Цэнхэр хувцастай үхэтэй сайхан цавь дөрвөө одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах нардаа. За энэ бол одоо Ховд аймгийн Мянган сумын намтрын наран цэцэрлэгийн хурдан цавь дөрвөө байна. Энэ хамгийн ард талд нь яваад сайхан газарган зэрдрээ бол одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэггүй ийм одоо үрээ байна да. За ханы хэдэн үрээнийх нь өнгөн дээр баян дэлгэр сумын байж бүрв дөржийн хурдан өсгий цагаан зэрдрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Бараан зэжнэтэй сайхан халтар үрээ одоо энэ гурван үрээний хамгийн ард талд нь гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах харж байна. За мэдэн одоо том хөгөд унтсан бараан зэжнэтэй сайхан халтар үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За цаад талд нь бол одоо цэнхэр хувцастай үгээтэй сайхан хул үрээ гараад ирсэн Төв аймгийн Аргалан сумын байж Отгон баатрын хурдан хул үрээ одоо гарч ирсэн уршилж байна. За энэ наадлаар яваад байгаа сайхан хар үрээ бол одоо Төв аймгийн Алтан болог сумын яаж Жанчиг бэмбийн Нямбатын хурдан халтар гэдэг үрээ гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй авах харж байна. Нийслэлийн алдарт уяа Дор чулмын бат бол уяа солигийн даруулж байгаа.
За Төв аймгийн алтан булаг сумын үе Жанчи биммийн бати хурдан халтар бол одоо нэг 17-8 багтаагаар уршилж байгаа. Төв аймгийн баян дэлгэр сумын үе бүрв дөрчийн хурдан өсгий цагаа хөрөн үрээ. За өнгөн дээр нь бол одоо Төв аймгийн Аргалан сумын үе Отгон баатарын хурдан хуулраа гараад ирсэн уршилж байгаа. Энэ сайхан шарга үрээ Төв аймгийн Лүн сумын үе Тэгчрэглийн Мөнгөтийн хурдан шарга үрээ бас одоо гарч ирсэн уршилдаа. 20-ийн багцаагаас одоо уршилж байгаа. Мөнгөтийн хурдан шарга үрээ бол Сүхбаатар аймгийн Дарган сумын нэгэн одоо байгаа 70 номертой марсан өнөөдөр 20-ийн багцаагаар уршилж байгаа харагдаж байна. Дунд аймгийн Дарган сумын үе Таштөржийн ууган зэргийн хурдан халтар үрээ. За 2 жилийн өмнө улсын хөрс ингээд наатан хурдан хатархан хол буурал соёолонгоо 6 турлуулж байсан Дунд аймгийн Дарган сумын үе Шарын улсын үеэс алгын даруулсан. Энэ хоёр үрээний хөнгөн дээр одоо захан гараад ирсэн уршилдаа. Мөр дэргэнгүүд үзүүлэлт өгөн гарч ирсэн Төв аймгийн өндөр ширээ сумын үе Дадаг сүргийн мөрөлдөрнгийн хурдан хүрэн үрээ одоо түүний ард талаар гараад ирсэн уршилж байна. За арын хитэн үрээнийх нь өнгөн дээр Төв аймгийн баян өнжөө сумын үе мөн хотын утган бултын хурдан бор халдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо цагаан зэжнэтэй сайхан зээл трейник одоо гараад ирсэн Төв аймгийн дэлгэр хаан сумын үе Ловсон дагтын наваадэрчийн хурдан зээрдрээ байна. Наадад нь одоо сайхан саар дээр бас одоо гараад ирсэн Төв аймгийн Аргалан сумын үе Самдгийн мигмарын хурдан саар дээр гараад ирсэн уршилж байна. Хамгийн ардад нь ягаан зэжнэтэй хэррээ бол Булган аймгийн Аршаан сумын үе Ёндангийн дэнзэнгийн хурдан хээр үрээ бас одоо гараад ирсэн уршилж байна. За мөн одоо сайхан цагаан зэжнэтэй зээр төрөө бол одоо тэр хээр үрээний өнгөн дээр одоо уршаад байгаа Төв аймгийн дэлгэр хаан сумын үе Ловсон дагтын наваадэрчийн хурдан зээр төрөө юм байгаа юм үзэгчтэй. За араас одоо ногоон зэжнэтэй сайхан зээр төрөө орж ирсэн Төв аймгийн Эрдэнэ сумын үе мөнгө сайхны мөнгөдний хурдан зээр төрөө байна. Наадад нь 108 номер тамирсан өнжмөлтэй сайхан цагаан ширэг үрээ ороод ирсэн. За 108 номер бол одоо бүртгэл дээр араахан бүртгэдэг юм байна да. За ингээ хурдан хязгаарлан стимертэй хурдааны нэг 20 мянган гранатаар явж байгаа үрээнүүдийг үзэгчтэй авахындаа сайхан харууллаа. За Төв аймгийн Эрдэнэ сантумнаа зохион байгуулагдаж буй хатан дуулын хурд 2019 Төв аймгийн Бөрөнгөсийн хурдан мөрдийн хурдааны хурдан хязгаарлан стимертэй хурдан гарааныхаа 6-аас эргээ газрын талыг нэгэнд одоо өнгөрсөн цул одоо гүйцэл сайхан задарсан байгаа. За энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дунд аймгийн Дэрэн сумын үеаш Тэрнэржийн ууган зэргийн хурдан халтар үрээ гарч ирсэн. Таштөржийн ууган зэргийн хурдан халтар үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээ Дундхан багцаанд явж байгаа үрээнүүдийг одоо үзэгчтэй авахындаа сайхан харууллаа. Төв аймгийн баян дэлгэр сумын үе Бүрдөржийн хурдан шарга үрээ. За Өвөрхөн аймгийн Амбаатын хурдан Цавдүр үрээс одоо харагдаад өнгөрсөн болоо Төв аймгийн Сэргэлийн сумын Монгол улсын мандаа бай Дамнин гомбын дашигсны ажгүй инх тайвны инквери хурдан бороо сая одоо харагдаад өнгөрсөн. За өнөө жил Өвөрхөн аймгийн Бэрц ингээд наатан түрүү мөнгөний турталсан Өвөрхөн аймгийн Бүрд сумын үе Тэрэн долгорын анхуйри хурдан зэр татсан үрээ дэлгэстэй харагдаж байна. Энэ бол одоо Монгол улсын хүчит ардсаага Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяа Шарын мөнгөн баатарын хоногн адуу. За араас одоо алаг үрээ орж ирсэн байна. Улс аймгийн Малчин сумын угуул нийслэлийн алдар тэгээ цагдаагийн нүүдлийн хоногн адуу Төв аймгийн Жаргалан сумын үе Тойны живийн Батэрдний хурдан алаг үрээ орж иржээ. За Батцанбар сумын Төмөр баатарын утган шагаан хурдан халтар үрээний ард тал дээр бол одоо Төв аймгийн Жаргалан сумын үе Тойны живийн Батэрдний хурдан алаг үрээ одоо залгасан. Энэ гурван үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан цавд үрээ урьдчилаад байгаа. Төв аймгийн Эрдэнэ сан сумын үе Төвдөн мэмийн нэгшвэрийн хурдан цавд үрээ юм байгаа юм үзэгчтэй. За цавд үрээ бол одоо гарсан цагаас их сайхан дарахын дурлаа. Гараас нь орж ирсэн алаг үрээ бол одоо өнгөрсөн жил за Төв аймгийн Жаргалан сумын Бэрц ингээд наатан харагдаа Борнуурын 80 жилд харагдаа Сэлэн сумын 90 жилийн байдлаас одоо харагдсан цэцэгүний хурд уралдаанд бас одоо харагдаж үсэн юм одоо хурдан үрээ байгаа. За ингээд одоо өнөөдрийн хурд ингээд наатны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн өндөр ширээ сумын яаж автан гэрлийн гявтан зойжигийн хурдан зээр төрөө бол одоо хөтөлсөн хэвээрээ. За Давхил дундаан бас одоо шилгээгээ зээр төрөө бол одоо үнэн сэлүүхэн байгаа үрээ байна. За ингээд хатан дуулын хурд 2019 суралтаан Төв аймгийн Эрдэнэ сан суманд бол одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа 6-аас эргээд газрын талыг одоо нэгэнд өнгөрсөн байгаа. За энэ дэшрэмд бас одоо үзэгчтэй авахындаа нэгэн зарын чанартай одоо зөвлөлөх гээд 8 дугаар сарын 10-ны өдөр энэ хоёр зингэд наадмыг одоо гартан зохион байгуулж Батхааны хөдөлмөрийн спорт уяжтын холбооны тэргүүн Нямзүрэнгийн мөнх төргийн улсын хөр зингэд наадам ам хүзэн дурталсан хурдан хөдөлмөрийн медалга наадам одоо зохион байгуулагдаж их нас дааган насны мөрдийн уралдаан одоо болохоор болсон байгаа. 8 дугаар сарын 10-ны өдөр яг энэ дуун дээр одоо их нас дааг хоёр бол одоо оролдоно. За энэ хоёр үрээнийх нь хөнгөн дээр Төв аймгийн Батцанбар сумын Төмөр баатарын утган шагаан хурдан халтар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Түүний ард тал дээр Төв аймгийн Жаргалан сумын Тойны живийн Батэрдний хурдан алаг үрээ цагдаагийн нүүдлийн хоногн одоо. За өнөө жил бол одоо Төв аймгийн Цээл суманд одоо дөрүүлээд мөн одоо Жаргалан сумандаа дөрүүлчихэд байгаа ийм одоо хурдан үрээ байгаа. За нийслэлийн алдар тэгээ цагдаагийн нүүдэл гэдэг үеж бол одоо урьдчилан жилийн улсын хөр зингээл наатанд шүтлэн хонгор үрээ бас одоо хайрагдаж өнөө жилийн Монгол төрийн хөр зингээл наатанд хурдан хонгор азаргаан бол одоо додоо турдлуулсан ийм одоо уяж байгааг үзэгчтэй авахын сайн мэднэ. За өнгөн дөрөнд Төв аймгийн Батцанбар сумын Төмөр баатарын утган шагаан хурдан халтар үрээ гарч ирсэн. Түшээтэн аймгийн Баатармангийн хошуу. За Төв аймгийн Батцанбар сум гэдэг бол одоо улсын хөр зингээл наатанд хайрагдаж төрүүлсэн мөрдийнхөө доогоор Монгол орны 21 аймгийн 330 сумдад үзүүрийн тавд одоо бичигддэг ийм одоо сайхан нутаг. За Өвөрхөн аймгийн Бүрд сумын анх хоёрын хурдан зээр төрөө. Мөн одоо Төв аймгийн Эрдэнэ сан сумын Тэгшвэрийн хурдан цавдар үрээ. Өвөрхөн аймгийн Бүрд сумын үе Таасран Гамбаатын хурдан цавдар үрээ гэсэн ийм 3 үрээ бол одоо харагдаж байна.
За хамгийн гардалт нь одоо Өрн аймгийн бүрдсмийн Таасранган Баатарын хурдан тавьдураа гараад ирсэн зөвдлөлийн гүний онгоргоодоор тогттой хуулийн намгатай үрээ байна. Энэ Монгол улсын тодмонтой байж Овхон аймгийн яруу сумын дасггүй давдэрчийн унган намгатай үрээ шиг харагдаад байгаа юм. За энэ хэдэн үрээний өнгөн дээр нь бол одоо сайхан халдсан үрээ гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Онгон сумын шар үрдүргээдийн садаагаар одоо нутагтай аймгийн алдарт бие онон ширгоо Монгол улсын хүчит дарцаг Мөнгөн Баатарын унган хурдан тавьдураа өнөө жил Өрн аймгийнхан барьсан гэдэг наатан төрүүлчээ давхруугаар идэрүүлж байгаа өдөрийн хэдэн үрээний ардтаар гараад ирсэн. За 3 үрээ бол одоо ерөн тоосон нөрөөтэй зангиртал дараалхнаа. За өнгөн дээр нь бол одоо Ховлтын аймгийн Жаргалан сумын хуугууд Монгол улсын мандаа байж Анандын ариун сайхны алдартыг хөөрхөн дээр засварганы одоо уясгыг харуулж улс улсын наадмаас олон сайхан ариг төр өрдсөн зол зээгийн алтан эрдэнэ хөвж хурдлуулж байгаа Төв аймгийн эрдэнэ сан сумын тэгшүүрийн хурдан тавьдураа. За тавьдурын өнгөн дээр нь бол одоо Өрн аймгийн бүрдсмийн яаж анхны хурдан халдсан үрээ гарч ирсэн уршилж байгаа. Жаргалан сумын Батэрдний хурдан хадаг үрээ төв талд нь одоо Батсан бүрсмийн Төмөрбаатарын утсан шигээ халтар үрээ байгаа. За ингээд энэ өдрийн мэрцэнгэд наадмын хурдан хязгаарлан стимердийн уралдааны өнгөн дээр уудан нөлгөр Монгол их орны өмнө алтан наран анхлан манддаг Дорнод Монголын зүүн хязгаар нутаг болох Дорнод аймгийн Халахгол сумын хоногн одоо Төв аймгийн өндөр ширээ сумын үеж алтан эрдэнэ жавтан цойжигийн хурдан зээрдрээ хөтөлсөн хэвээрээ. За зээрдрээ их одоо тийм сайхан уртлаг дуухан тавилантай ер нь одоо сайхан их стимер гарч иж мэдмээр одоо ийм хийстэй сайхан үрээ байна. За зээрдрээ бол одоо энэ өдрийн наадманд аргагүй одоо хурдан байгаа үрээ байна. Төв аймгийн өндөр ширээ сумын үеж алтан эрдэнэ жавтан цойжигийн хурдан зээрдрээ хатан дулын урд 2019 аймгийн бромбсын хурдан бэртийн уралдаанд инхүү төрүүлэн түмэн олныг байсгаж тодомгна торгонж одоо өргөөлтэй. За ам хүзүүн өнгөрсөн жил цэцэгний хурд уралдаан болон Борон нуурын 80 жилийн Сэлэн сумын 90 жилийн ойгод олон ном нааданд харагдаж өнөө жил одоо цэд улан Жаргалан сумандаа түрүү мөнөд хурдалсан Төв аймгийн Жаргалан сумын тойны живийн Батэрдний хурдан алаг үрээ хурдаллаа. Нийслэлийн алдарт цагдаагийн нөөцийн хоногн одоо за хайргийн 3 Төв аймгийн Батсан бүрсмийн Төмөрбаатарын утсан шигээ хурдан халтар үрээ одоо хурдлан орж ирлээ. 80 номертой марцсан халтар үрээ морд одоо эргээд одоо сайхан дархимд оролцсон. За тэр жигтэй ясаруугаар хайргийн 3 хурдалсан бол Өвөрн аймгийн бүрсмийн Тэрэн дулгарын анхны хурдан дээр далсан үрээ хайргийн 4 Аргалантын Утган Баатарын хурдан хулуураа хайргийн 5 дурдаж Өвөрн аймгийн бүрсмийн Таасранган Баатарын хурдан Савьдар үрээ 6 дурдаллаа. За Монгол орны төв зэг болох Өвөрн аймгийн бүрдээс одоо 2 үрээ сайхан дархимд оролцоор аваад халсан найрагдаад Савьдар нь 6 дурдаллаа. За 7-ын 7 номертой мордсон Төв аймгийн Батсан бүрсмийн Амгалангийн хэрвээ орж ирлээ. Алтан булаг сумын Нямбатын халтар үрээ 8. За тэгшүүрийн хурдан Савьдар үрээ 9 дурах шиг боллоо. 10 мөн одоо энэ Төв аймгийн Баянлаг сумын Бүрв дөрчийн хурдан шарга үрээ орж ирлээ. Ховд аймгийн Мянгат сумын Наран цэцэрлэгийн хурдан Савьдар үрээ, Ангитайвны инквери хурдан Бор үрээ. За бүрэн сүрэнгийн хүрэн гэдэг үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орох шиг боллоо. Ямдангийн Дэнзэнгийн хурдан хэрвээ бас одоо их дээгүүр орлоо. За энэ хурдан хязгаарлан насны мэрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагч барайнд орлоо. Төв аймгийн Баянлаг сумын Бүрв дөрчийн хурдан өсгий цаан зээрдрээ энэ орж ирж байгаа харагдаж байна. Төв аймгийн өндөр ширээ сумын хараад алтан гэрдийн жавдан жоожиг гэдэг юм байна. Уяач байна тэгээд. Энэ сайхан Төв аймгийнхаа баруун бүсийн уралдаан сайхан уралдаж өрөө мэн сайхан төрүүллээ. Баяртай байна. Наадамжаа олондоо баярын мэнд хүргэе та бүхэнд. Би Төв аймгийн жижиг Батэрдэн гэдэг хүн байна. Алаг өрөөний урдам өгсөд энэ нүүдлгэн өгсөлтаад. Дээд түвшлэр нүүдлгэн өгсөлтөө. Жаргалантаа энэ нодлон жаргалантаа ам үзүүлээд Борон нуурын 80 жилд аригдаад Сэлэнгийн 90 жилд аригдаад тэгээд юу Тэсэгүний урд бүст тэрэнд бас аригдсан. Энэ жил цээл суманд төрүүлчээ жаргалтаа төрүүлчээ ирж байна да. Би Өрн аймгийн бүрд сумын аймгийн алдартай Жанх хоёр гэдэг хүн байна. Миний энэ халзуур Дорн тад Мөнгөн Баатарын хоногт. Нодлон аймгийн бүс нэг дөрвөлсөр баг. Тэгээ аймагтаа дөрвөлсөн. Баг жижиг наадмууд руу орсон. За баярлалаа. Ирч шалантай наадмын мэндийг хүргье. Би Төв аймгийн Батсан бүрсэн марит алтан дээр гэж юм байна. Харууны удам өгшил Батсан бүр манай ахын өрөө Төмөрбаатарын мөнгөн шаа өрөө юм уу? Тэ. Нурдум сая Хинтээ аймгийн бүс там үзүүлчихэд ирсэн өрөө. Энэ жилийн 2 дахь давхрыг оролцож байна.
도로버리 шагналтыг одоо манай улсын авраг кампани шилжүүлчдөө акцны гэрмүүд мөнгөө эдгээр зов илүү автооноор одоо эмийн итгэж байж байгаа хэлэхэд таатай байна. За тэгээ амуудын морины шагналтыг бол манай Батханы хөлөг морин спорт уяачдын холбоо шагнаж байгаа. Хятадын гурван мөн Батханы хөлөг уяачдын холбоо Хятадын 4-5-ыг 3 дугаар оргийн мянган парчин аймгийн алдарт уяач Доржунцар асны Тэхүү Цогтгөр Сумын автооногны эзэн мянган малчин ийм сайхан залуу төр нийгмийн нэг зөвлөлтөнд Ямсангийн самбуугийн нэрч аймгийн залуу авраг малчин залуу байж байгааг хэлэхэд таатай байна. За ингээ Хятадын мөрний за ивент төчнөд зохион байгуулагчдад халуун баяр хүргье. За энэхүү Төв аймгийн Эрдэнэ сан сумнаа зохион байгуулагч Хатан туулын хорт 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны Хязгаарлан насны мөрдийн уралдаан зөрүүл жаргасан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж ивент тэтгэгчид шагналыг ардуулан хөгж өргөж байна. Төв аймгийн өндөр ширээ сумын автан эрдэнэ явсан зоочигийн хурдан зээлдүрэ түрүү мөнгөнд хурдсан бол Төв аймгийн жаргасан сумын тойны живийн мөтөртний хурдан алаг хүрээ хам хөлөнд хурдаж Төв аймгийн Батцамбар сумын Төмөрбаатарын алтан шаа хурдан алдар айргийн уруу хурдаж Өвөрхан аймгийн бүр сумын Тэрэн долгорын анхуурын хурдан зээлдалсан хүрээ айргийн дөрөв турталсан бол Төв аймгийн Аргалан сумын яаж Уртхан баатарын хурдан хулуурай айргийн тав толтос уртлан уйсан эдсэн унсан хөөгөөд наадамчин олноо байсгалаа. За ингээд хурдан Хязгаарлан насны мөрдийн уралдаан төрүүл жаргасан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан хөгж өргөөлээ. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Төмөн их хөлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д шингэн болон Амитоп С цэцэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил Д аминд эрдэс агуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин нөтрүүлсэн аминдэн болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр адагдсан эрдэсийг нөхнө.
Малчид уяач та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 тэгтэг 6060. Шилдэг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг бид хэвлэн гэрэл пресс. Орон цагт таир хулгайлж явчих нь байж. Хүн хулгайлах юм уу? Нөгөө Entertainment, Dream Entertainment-ийн хамтын бүтээл. Бид хоёр тун удахгүй хурмаа хийн. Гоё агаа биз? Юмдаа сайн. Юу? Товсаха. Батарсан. Нөгөө бэлчи зүхтаачлаа. Хойно бишээ. Та хоёр ч одоо хонь яриад байгаа юм уу? Хүн яриад байгаа юм аа? Хонь. Эднээс чинь гэж баймааргүй юм аа? Миний би Innovation Sky Media DBH Look TV-д орлоо. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар цэвэршүүлэн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Гэрэлт нарны туяа илч дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнх үргэлжлэхийн адил бид бүхний ажиллаж завсарлах ирэхгүй өрнөдөглөө. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ л өнгөрдөн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө өвгийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрэлтэй болон цацардаг. Инженерны мэдэн байгуулалт өмнө жилийн галгуулт. Таван долгоо хувьцаат компани. Эрхэм ууч та бүхнийг Ирландоос төлөвлөгдсөн Кэрэн брендийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Өөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Style Sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хавдгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн юм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой. Хатамдуудын хурд 2019 баруун бүсгийн баг 3 насны хурдан мөрний уралдааныг нээж өгөх хэмээн Төв аймгийн Эдэн сан цумын засаг дарга ноён Өлзөө тим машины таныг хүндэтгэн урьж байна. Энэ төрөлцсөн ирсэн нийт уяачд мөн наадам сонирхч та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргэе. Аймгийн засаг даргын А-дром 307 тоо захирамжийн дагуу манай суманд хатан дуулын хурд баг 3 насны хурдын уралдааныг зохион байгуулах шийдвэр гарсан. Сумын засаг даргын А-дром 315 захирамжаар энийг зохион байгуулж байна. Манай суманд зохион байгуулагч морон соож ирсэн нийт уяачдаа амжилт хүсье. Манай Батхааны хөлөг морин спорт уяачдын холбоо бол бас ажил үйлснэн гайгүй явж байгаа. Эрдэс самтсан бол дээр үеэс улсын баяр наадамд айраг төрөв хүртчихсэн ийм хамгийн сүүлд ардын хөвсгөлийн 96 жилийн ор манай сумын уугуул Нямсрангийн мөнгө зөргийн хулмөр аман хүзүүдэж зон овноо баярлуулсан мэлээ. Энэ бол бас Төв аймгийнхний сайхан амжилт байсан. За мөн энэнийг яагаад энэ Батхааны хурд хатан дуулын хурд баг 3 насны уралдаанаас айраг төрүүлсэн мөрд бас энэ аймаг сумынхаа нэрийг улстай гаргахын өлзөөтэй өрөөлийг дэвшүүлээд баяр наадмын үйл ажиллагаа нээснийг мэдгдийа.
어서로부터 어떤 들어갔는데 Монгол Улсын ерөнхийлөгчийн 2019 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 127 дугаар зарилгаар Алтан гац солонгоор шагнагдсан тул энэ хүмүүлхийг олгож байна. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга. Монголын үндэсний их өв соёл хогдмолын уралдааныг уламжлан дэлгэрүүлж Монголын марин спорт өөрсдийн холбооны бодлогыг ажиллагаа орон нутагт хөгжүүлэхэд гаргасан идэвх зүтгэл оруулсан хууль эрхтний өндөр хүч Монголын марин спорт өөрсдийн холбооны уяачдын албангаар шагнав. Монголын марин спорт өөрсдийн холбооны ерөнхийлөгч Бацаахан Орон 01 дугаар захирамжаар дараах хүмүүсийг сумын алдарт цолоор одож байна. Хүндэт даваа доржин сансар даваа танд хурдан мөрийг шинжих морин уралдааны спортын хөгжилд үнэтэй хөв нэмэр оруулан хууль заасан бодлыг хангасан явдлыг тань анхаархан тэмдэглэж сумын засаг даргын 2019 оны 2 сарын 1-ний өдрийн А4 01 тоод захирамжаар сумын алдарт уяц судал Ингрийн тэмдэг үнэлж хадгалав. Төвөнгийн эрдэнэ сан сумын засаг дарга маш баяр. Дондуугийн жаргал сайхан. холбооны үйл ажиллагааг үргэлж дэмжиж үйл ажиллагаанд үргэлж идэвхтэй оролцдог бас хоёр тэргүүлэгчтэй Батхааны хөлөг мөрийн спортчдын уяачдын холбоо шагнажaan энд сумын алдарт уяач Шашингийн өвчрөл Хүүхдийн горчлон сэрэж хүдгийн тоосоор цэцгэс гоё хүдэлсэн модны сэтгэл доглоо хөгшил бордо дуран сунгадаа гамтай хүрээ газраа мич гамтай гэрээ дэвхана чангарч дээлтэй Монголын хэмэр батраач дэлхий дөргөж мордэргэлээ сурамжлоо хэлсэн дөө зөөлрөн
суман ташуур салхин гарчлаа сэлгэр талаар шандас шалгаан. За халтын төшөөтөн ангийн зөрөг тунгийн хөшөө буюу Төв ангийн эрдэнэ санамнаа зохион байгуулагдаж буй. Татан нуудын хорд 2010-аас ангийн баруун бүсийн багбуруу насны хурдан мөрдийн хурдтааны албан ёсны нээлтийн үйл ажиллагааны дараагаар энэ өдрийн бэрсэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн хурдтаан шамд шалгах хөлгөөд гарааны зурхаар хөдөлдөө. За их үеэрсэнгэл наадмын нээлтийн үйл ажиллагааны үеэр одоо Төв ангийн эрдэнэ санамын нэр бүхий улсуудыг төрийн дээр алтан гац содон болон Монголын мөрөн спорт уяачдын холбооны уяачийн алдар одон за мөн одоо Төв ангийн засаг даргын жоо хүчихэд олон сайхан шагналуудаар одоо шагнаж урамшуулахын зэрэгцээ Батхааны хөлөг мөрөн спорт уяачдын холбооны үйл ажиллагааг одоо тогтмол дэмжиж ажилладаг нэр бүхий улсуудаа бас одоо Батхааны хөлөг мөрөн спорт уяачдын холбооны зүгээс хүндэтгэл үзүүлж одоо гарын бэлэг гардуулан өглөө. За ингээ шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас эргэхэд одоо бэлэн болсон. За хорчидоо Төв ангийн эрдэнэ санамнаа зохион байгуулагдаж буй. Хатан нуулын хурд 2010-ээс ангийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас удирсан 102 хурдан зөндөөс өмнө өгөөд инхүү гандрын дуурайгаараа газар өмбөрдөн энэ хуралдааны тэнгэр дээр автан доосон өргөж байгааг үзэгчтэй охин харж байна. За өнгөн дээр юм бол одоо Төв ангийн эрдэнэ санамын уяач намжил дөржин үр зайхын хурдан хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Түүнийх нь ардал дээр сайхан шаргадаг үрээ гараад ирсэн Булган ангийн аршаан замын уяач Бүрмийн Миндавагийн хурдан хадаг үрээг Мандлын сэрэтэр гэдэг уяач уяасалгыг даруулж байгаа. Энэ өдрийн бэлсэнгэл наад нь ам хөдлөн дээр гараад иржээ. За 3 дээр бол одоо сэнкэр уцтай үгэтэй халин үрээ гараад ирсэн Төв ангийн эрдэнэ санамын уяач даваа дөржин сансар даваагийн хурдан халин үрээ осоо гараад ирсэн. За ингээ шүтлэн насны мөрдийн уралдаан дөнгөж эргээд л одоо зулдарсан газраас удирсан 100 гаруй хурдан хөлгөөд өнөөдрийн хөрсөнгөл наатан автан доосон өргөж байгаа эрдэнэ санамын уяач намжил дөржин үр зайхын хурдан хээр үрээ бол одоо хөдөлсөн хэвээрээ. Түүний ардал дээр Булган ангийн аршаан замын уяач Бүрмийн Миндавагийн хурдан алаг үрээ гараад ирсэн уршилж байгаа. Эрдэнэ санамын уяач даваа дөржин сансар даваагийн хурдан халин үрээ хайргийн 3 дээр Айргийн 4 дээр Өргөн ангийн бүрдсэн уяач Содон дөржин хурдан хээр үрээ одоо гараад ирсэн байна. Намжлын Содон дөржин хурдан хээр үрээ хайргийн 4 дээр гараад ирсэн уршилж байгаа. Хязгаарлан насны мөрдийн уралдаанд хурдан бурууны дархан зарлуулаад өсөл Төв ангийн сэргэлэн сумын Монгол улсын мандаваад амнан гомбын дашагсны ажгүй инхтэвний инкури хурдан хамарцсан хээр үрээ хайргийн тав дээр гараад ирсэн. Өнгөрсөн жил Төв ангийн мэрцэнгэл наадан харагдаад өнөө жил хурдны хөдөлгөөс Сүхбаатар ангийн авраг хөдөлгөж оруулах Жавхлан жиргын хурд уралдаанд айргийн уралд удасан юм одоо хурдан үрээ байгаа. Гарын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Аран ангийн хашаа сумын Чулуун Баттын Жимбаттын хурдан зээр дүрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Битүүн нэмнэтээ сайхан хул урээ гараад ирсэн Төв ангийн автан болог сумын яаж Янамын мэр магны хурдан хул урээ одоо гарч ирсэн байна. 2 жилийн өмнө одоо хар адраг алаг үрээгээд олон сайхан хурдан хурд төлөг мөрдөөр олон наадмын бас хайрыг дөрөв өртөөд байсан Янамын мэр магны хурдан хул урээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ари хэдэн үрээний хамгийн наадаар Төв ангийн аргалан сумын яаж Нямдавагийн Батарчи хурдан шарга үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Цаадад нь бол одоо Төв ангийн эрдэнэ санамын яаж Мөнгө сайхны Батардны хурдан буур дүрээ одоо гараад ирсэн тэр ноон зэжнэтэй уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За ингээ хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бол одоо дөнгөж эргээд одоо зул сайхан задарсан байгаа. Арватын багцаагаар явж өрөөнүүдийг үзэгчтэй охинд харуулж байна. Гарын 3 үрээний хамгийн наадад нь Төв ангийн аргалан сумын яаж Нямдавагийн Батарчи хурдан шарга үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Эрдэнэ санамын яаж Мөнгө сайхны Батардны хурдан буур дүрээ түүний цаадад нь одоо уршилж байгаа. За мөн одоо сэнкэр уцтай үхэдтэй сайхан том талтар руу одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. 82 номертой мөрдсөн Төв ангийн аргалан сумын яаж Цэд хасрангийн мөнгө нарангийн хурдан хар үрээ одоо гарч ирсэн байна. Гарын 2 үрээний өнгөн дээр гараад ирсэн Төв ангийн аргалан сумын яаж Цэд хасрангийн мөнгө нарангийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг сая манай дурдашин дөрөнд үзэгчтэй охин харлаа. За мөн одоо Төв ангийн алтан болог сумын уяач Янамын мэр магны хурдан хул үрээ бол одоо энд дэлгэсний харагдаж байгаа хэдэн үрээний хамгийн ард тал дээр наагуур нь одоо уршлаад байгаа. Битүүн нэмнэтээ сайхан хул үрээ байгаа юм. За араас одоо цагаан зэжнэтэй сайхан шарга үрээ одоо орж ирж байгаа харагдаж байна. Төв ангийн эрдэнэ санамын уяач Шовдрын Батарчи хурдан шарга халдсан үрээ орж ирлээ. За эрдэнэ санамчууд одоо энэ өдрийн бэлсэнгэл нааданд их одоо сайхан итгэл зүтгэлтэй оролцож олон мөрд одоо энэ эрдэнэ санамтгаас одоо мордсон байгаа харагдаж байна. За эрдэнэ санамтын уяачид одоо ер нь сүүлийн үед одоо хурдан хурцуулаг мөрдийг сайн үж урлуулж байгаа. Улсын их бэлсэнгэл нааданд уяачдын холбооны дэргөө Нямдрынгийн мөнх зэргийн хурдан хул мөрд одоо 2 жилийн өмнө ам хөдөлгөөн дуртасны үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. За ингээ Төв ангийн эрдэнэ санамын уяач Шовдрын Батарчи хурдан шарга халдсан үрээ энэ хэдэн бөө үрээний хамгийн ард талд нь одоо уршиллаа. За мөн одоо шаргалаг өвчтэй үхэтэй сайхан хонгороо гараад ирсэн 50 номертой мөрдсөн Булган ангийн бүргангасан уяач Батишгийн хурдан хонгороо гарч ирсэн байна. За Батишгийн хонгороо бол одоо нэг 15 6-гийн багцаагаар уршилж байгаа болтой байна.
За Эрдэнэ самсамд аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан 2 дахь удаага инх удаа амжилттай заахан зохион байгуулагдаж байгаа нь 3 номертой мөрсөн Төвангийн Батлан бүрсэн үеж Хөмрөбаатарын алтан гэрлийн хурдан хонгор энэ хэдэн үрээний хөнгөн дээр байна. Улаанбаатар хотын сонгон хайрхан дургийн үеж Чулууны Булганбаатарын хурдан буур дүрээс одоо ороод ирсэн уушилж байгааг үзэгчтэй охин харж байна. За түүний ард тал дээр бол одоо 82 номертой мөрсөн Төвангийн аргалан сум үеж Цэдгазрынгийн Мөнгөн рангийн хурдан хар үрээс одоо гараад ирсэн уушилж байгаа. Цагаан зэжнэтэй сайхан хэрвээ 129 номертой мөрсөн бүртгэл дээр хараахан бүртгэдэг юм байна. Цэнхэр утастай үгэтэй хонгор байна. Болгон аймгийн Дашин жилэн сумын үеж 10 дөржин бүрэлдэрнгийн хурдан хонгор одоо гарч ирсэн энэ 14 үрээний одоо хөнгөн дээр урьдчилаад байгааг үзэгчтэй охин харж байна. Цэнхэр утастай үгэтэй сайхан хонгор байна. За энэ бол одоо Болгон аймгийн Дашин жилэн сумын 10 дөржин бүрэлдэрнгийн хурдан хонгор байна. Энэ араас одоо цэнхэр утастай үгэтэй сайхан Боруураас одоо орж ирсэн Хинтээ аймгийн Баян нутаг сумын Сулмангийн давзрынгийн хурдан Хайдан үрээ орж ирсэн мэдэн ширүүхэн өтөө уршиллаа. За 90 үрээнүүдийг одоо үзэгчтэй охинд ахаас ахын харуулхад Төв аймгийн Харахулсан мөрсөн байгуулагчдын дүүг 60 жилийн өмнө зингэл наадам 6 турдалсан Төв аймгийн Алтан булаг сумын Бацаагийн хурдан буур дээр одоо энэ хамгийн наадлаар нь урьдчилаад байгаа харагдаж байна. Цаад алд нь одоо жээлнэтэй сайхан хонгороо гараад ирсэн Төв аймгийн бүрэн сумын үеж Орхон жиргалын Яндон зүрэнгийн хурдан хонгороо мөн одоо гараад ирсэн уршилж байгаа болтой байна. За мөн одоо түрүүн дархан сайхан зарлаа жисэн Эрдэнэ самсамын үеж Мөнгө сайхны Батэрдны хурдан буур дээр жаахан ойшилсан буур дүрэний хөнгөн дээр варан зэжнэтэй сайхан халиун үрээ ус одоо гараад ирсэн Төв аймгийн Сэргэлэн сумын үеж Гамбалтын Инкваторын хурдан халиун үрээ гарч иржээ. За Гамбалтын Инкватор гэдэг үеж өнөө жилийн ардын хэвсэлийн дүүхэн Гэрвалтад 98 жилийн үндэсний хөр зингэл наадмын азарганы уралдаанд одоо ойсон хурдан хул азаргаа айргийн дав дурлуулсан юм одоо сайн уяж хүн байгаа. За ингээ хурдан шүтэн насны мөрдийн уралдааны нэг дундхан багцаанд явж байгаа өрөөнүүдийг харууллаа. За хоошоогоо их суух юм бол одоо мэдээ тоосчл дэхэн байгаа харагдаж байна. Энд дэсний харагдаж байгаа сайхан буур дээр яваад Төв аймгийн Эрдэнэ самсамын үеж Мөнгө сайхны Батэрдны хурдан буур дээр гараад ирсэн. За ингээд Эрдэнэ самсамнан зохион байгуулагч аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааны 30 гарнадаар явж байгаа өрөөнүүд энэ үзүүрийн хэдэн үрээний хамгийн ард талд нь яваад байгаа сайхан бараан амттай өгөхөд хүрэн үрээнийг одоо харагдаад байна. Төв аймгийн өндөр ширээ сумын үеж Алтан гэрлийн Жавтан цоожигийн хурдан хүрэн үрээ байна. Түрүүнд бол одоо Хятад насны мөрдийн уралдаан засмалтай хүрэн үрээ их бол одоо дөрөв мөнгөд хурдсан байгаа. За шүтлэн хүрэн үрээ нь одоо 30-аад багцаагаар гарч ирсэн уршилж байгаа 82 номертой мөрдсөн Төв аймгийн аргалан сумын үеж Цэдгазрынгийн Мөнгөн рангийн хурдан хар үрээ энэ хэдэн үрээний хөнгөн дээр гараад ирсэн Цэнхэр утастай үхэтэй сайхан хар үрээ байгаа. За түүний ард тал дээр нь одоо Төв аймгийн бүрэн сумын үеж Орхон жиргалын Яндон зүрэнгийн хурдан хонгор одоо гараад ирсэн урьдчилаад байгааг үзэгчтэй охин харж байна. За одоо хөнгөний хөмөртүүдийг одоо сайхан харуулъя. За ингээд Төмний студийн уран бүтээлч хамт одоо Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Төв аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг алдарсан авиатуудын хөдөлгөөний сайхан нутаг болох Эрдэнэ самсамаас инхүү одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж байгаа. Энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Эрдэнэ самсамын үе Сансар даваагийн хурдан халиун үрээ байна. Алтан булаг сумын Дянамын баяр магнаа хурдан хул үрээ жаахан одоо хойшилдоо. Болгон аймгийн Дашин жилэн сумын 10 дөржин бүрэлдэрнгийн хурдан хонгор үрээ одоо харагдаад өнгөрсөн бол энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хэрвээ Өврөн аймгийн бүрэн үеж Намжилын судам жамцын хурдан хэр үрээ байгаамаа. Намжилын содлон дөржин хурдан хэр үрээ юм байна шүү үзэгчтэй. За ингээ хурдан шүтэн насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдний одоо арын хэдэн үрээг харуулхад энэ хамгийн наадалд нь ягаан зэжнэтэй сайхан буур дээр гараад ирсэн Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн үе Чулууны Булганбаатарын хурдан буур дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн ард талд нь 3 номертой мөрдсөн Төв аймгийн Батцан бүрсэн үе Төмрөбаатарын алтан гэрлийн хурдан хонгор одоо урьдчилаад байгааг үзэгчтэй охин харж байгаа. За энэ дундад одоо Тодулаан шар утастай үхэтэй сайхан боруур нэг одоо ороод ирсэн уршилж байгаа болтой байна. За мөрд одоо дөнгөж иргэнгүүд өнгө аваа гарч ирсэн Төв аймгийн Эрдэнэ самсамын үеж Намжил дөржин хүүр цайхын хурдан хэр үрээ одоо жаахан хөл саарлаа. Энэ хэдэн үрээн дундад одоо Улаан замстай үхэтэй сайхан хар үрээний гараад ирсэн Улаанбаатар хотын үеж Гамбалтын мөнгөний хурдан хар үрээ буур дүрэний хадал дээр гарч ирсэн байна. За Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн Чулууны Булганбаатарын хурдан буур дүрэ түүний хадал дээр Улаанбаатар хотын үеж Гамбалтын мөнгөний хурдан хар үрээ гэсэн юм одоо хэдэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Өврөн аймгийн бүрэн үеж Амар сайхны алтан гэрлийн хурдан хүрэн үрээ одоо энэ дөрвөн үрээний хамгийн саадлаар нь уршилж байгаа харагдаж байна. Фаасрынгийн гамдулга гэдэг үеж хөөсөлтөнд тааруулж байгаа. За гарсан цагаас ихэд сайхан дархан дурлаад байгаа Болгон аймгийн Аршаан сумын Бүрэн Буян даваагийн хурдан алаг үрээ одоо энэ дэлгэцний харагдаж байна. За Буян даваагийн хурдан шарх алаг үрээг бол одоо Болгон аймгийн уяач Манлын Сэрэтэр гэдэг үеж одоо хөөсөлтөнд тааруулж байгаа. За энэ хоёр үрээнийх нь хөнгөн дээр гараад ирсэн шарх халдсан үрээ бол Төв аймгийн Эрдэнэ самсамын үеж Шоолрын Батөрчийн хурдан шарх халдсан үрээ. Түүний ард тал дээр Аран аймгийн Гашаад сумын үеж Чулуун Батын Жимбатын хурдан зэр төрөөс одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За ингээд Эрдэнэ самсамнан зохион байгуулагч Хатан дуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан арга бус одоо олон газрын хурд жуулсан
өргөн дэлгэр сайхан наатан зохион байгуулагдж байна. Нямсрынгийн мөнгө зэрэг дэргэнтэй хатан тулын хурд мөрөн спорт уяшны холбоо, Батхааны хөдөг мөрөн спорт уяшны холбооны хамт олон сумын сэдвэргийн хамгийн газартайгаа хамтран хийх амжилттай сайхан зохион байгуулж байна. За ингээд шүтлэн насны мөрдийн уралдаан гарааныхаа 6 газрыг газрын талыг бол одоо нэгэнд өнгөрч өгшөг байна. За энэ хэдэн үрээний өнгөн дээр бол одоо сайхан шарах халдсан үрээ уучлаад Төв аймгийн Эрдэнэ самцмын Шовдрын Батарчийн хурдан шарах халдсан үрээ байгаа юм үзэгчтэй. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр халдсан үрээ өнөө жил хурдны хөдөлгөөс Сүхбаатар аймгийн аврах хөдөлгөд оруулах Жавхлан жиргын хурд уралдаанд айргийн урд удалсан Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын мандал авяаж дамнан өмнө дашигсны ачгүй инх тайвны инквери хурдан хээр үрээ одоо гарч ирсэн байгаа. За хээр үрээ бол одоо их талдаан Дорнов аймгийн Дэлгэр сумын аймгийн алдар твэ Шарвын инх төвшингийн адуун зургийн өгшөлтэй эцэг талдаан бол одоо Завхан аймгийн Заран жилүүд сумын Монгол улсын алдар твэ Балдарчин Мэрдэрчин адуун зургийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ дааган наснда өнгөрсөн жил Төв аймгийн Мэрцэнгэл наатанд айр гэдсэн. За ингээ ам хөзөн дээр одоо гараад ирсэн уршилж байгаад өнгөн дөрөнд Төв аймгийн Замар сумын Тавгагийн шинэлгийн хурдан хээр хэлсэн үрээ гарч ирээд тасарчээ. Булган аймгийн Бүрэг ангай сумын Хишиг гэдэг хүний хоногн адуу Төв аймгийн Замар сумын Тавгагийн шинэлгийн хурдан хээр хэлсэн үрээ бол одоо мэдээ зэрэгхэн сайхан гарч ирээд өдөлсөн байна. За шинэ хөдөг гэж одоо залуухан уяаж одоо хурдан хонгор азаргаар нь үзэгчтэй авахын сайн мэднэ. Мөн одоо засгийн газрын бүсийн уралдаанд бас даан хайрагдуулж ирсэн ийм одоо сайн уяачаа. За ингээд Төв аймгийн Замар сумын Тавгагийн шинэ хөдөлгөөний хурдан хээр хэлсэн үрээ Эрдэнэ самцмын зохион байгуулагдаж бай. Хатан тулын хурд 2019 аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааны хөнгөн дээр мэдээ одоо зэрэгхэн сайхан гарч ирээд өөрчилсөн байгааг үзэгчтэй авахын харж байна. За хатсан үрээ бас одоо аргагүй хурдан байгаа үрээ байна. Мэдээ одоо хол тасарсан байгаа. Ард дээр нь бол одоо инх тайвны инквери хурдан хээр үрээ байгаа. Ахаад одоо хээр үрээний ард дээр одоо мэдээ одоо зэрэгхэн үрээнүүд нь одоо үлдсэн. За хээр үрээ бол одоо хам хөлөөн дээрээ. Амнаас нь харин одоо цагаан хөөс жоохон сахараад байх юм да. Арай жоохон бас одоо затгалан дуумардсан юм болоо да. За 12 үрээнийх нь өнгөн дээр хөрөн аймгийн мөрцөм яаж амар сайхны алтан гэрлийн хурдан хүрэн үрээ ороод ирсэн байгаа. Бүрцэм хаасрынгийн амдуулаг уяслагын даруулсан Сүхбаатар аймгийн онгон сумын хоногн адуу түүний ардал дээр Эрдэнэ самцмын Батарчийн хурдан шарах үрээ байгаа харагдлаа. Улаанбаатар хотын сонгон найрхан дүүргийн уяа Чулууны Булганбаатарын хурдан буур дээр энэ хэд таван үрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбалтын инкваторын хурдан хайлан үрээ хамгийн наадлаар орж ирсэн байна. Булган аймгийн Аршаан сумын Бүрийн буян даваагийн хурдан шаргадаг үрээ байна. Мөн одоо Харан аймгийн Хашаат сумын Чулуунбатын Жимбалтын хурдан дээр яваад хамгийн ард талд нь Улаанбаатар хотын уяа Гамбалтын мөнхөрийн хурдан хар үрээ одоо гарч ирсэн. За эндээс бол одоо хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны 3 км яваад үндсэндээ марианд орно. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халиун үрээ бол Төв аймгийн Сэргэлэн сумын уяаж Гамбалтын инкваторын хурдан халиун үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Араас одоо сайхан хонгор халдсан үрээ орж ирлээ. Төв аймгийн Баян өнжүүл сумын уяаж Бачиргалын жожомцын хурдан хонгор халдсан үрээг аймгийн алдар туяа Дамбины мин гал удрах уурдуулж байгаа нэлээд гэрчтэйхэн уршилдаа. За Төв аймгийн Аргалан сумын Цэдгасрынгийн мөнгө нарангийн хурдан харуулаа. Энэ наадлаар ахаад одоо сайхан бороо уршилсан. Булган аймгийн Дашин жилэн сумын Яриад Монгол улсын зан амгаагийн хоногн адуу Дашин жилэн сумын Дондгийн гал удрахын хурдан бороо уршилдаа. За бороо бол одоо алдарыг Монгол хэр азрахтай өгшил нэгтэй юм одоо хурдан үрээ байна да. За аймгийн алдар туяа Дамбины мин гал удрахын хойж урдлуулж байгаа. Чойжомцын хурдан хонгор халдсан үрээ Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбалтын инкваторын хурдан халиун үрээний зөв талаар нь ороод одоо уршилсан бол Улаанбаатар хотын Гамбалтын мөнхөрийн хурдан хар үрээ бас одоо өдөр хэдэн үрээтэй сайхан уралдаж байгаа. Жаахан одоо хөл заарсан гэмээр харагдаж байна. Гарсан цагаас их сайхан дархан уралдаад байгаа. Булган аймгийн Аршаан сумын уяаж Бүрийн буян даваагийн хурдан шаргадаг үрээ одоо энэ дэлгэсний харагдаад өнгөрлөө. За ингээд үзүүрийн хэдэн үрээн дээр ирэхэд инх тайвны инквери хурдан хэрвээ энэ дөрвөн үрээнийхээ өнгөн дээр байгаа хамгийн ард талд нь Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн Чулууны Булганбаатарын хурдан буур дүрээ. За ам хөлөөн дээр нь бол одоо сайхан шарга үрээ орчлаад байгаа. Энэ Төв аймгийн Эрдэнэ самцмын Шовдрын Батарчийн хурдан шарга үрээ байгаа. За 3 дээр нь яваад цэнхэр уцтай үхэтэй сайхан хөрөн үрээ Харан аймгийн Хашаат сумын уяаж Чулуунбатын Жимбалтын хурдан дээр дүрээ. За Хашаат сум бол одоо Монгол улсын авраг Чимэд эзэнгийн Санжаа дамбын хоногн нутаг гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. За ингээ Харан аймгийн Хашаат сумын уяаж за Чимбалтын хурдан дээр бол одоо энэ дөрвөн үрээний өнгөн дээр сайхан гараад ирсэн. Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын мандал бай Дамнан өмнө дэш гэж ардын нэрийн хөрцөнгөл наадмаас 13 айрыг хүртсэн сайхан буурд уяаж одоо саяхны хүртэл амьд зөрүүн байсан. За тэр хүний одоо ажгүй инх тайвны инквери хурдан хээр үрээ бол одоо энэ дөрвөн үрээний хамгийн ард талд нь урьдчилаад байгаа. Өвөрөн аймгийн Бүрцэм уяаж амар сайхны алтан гэрлийн хурдан хүрэн үрээ ам хөлөөр орж иржээ. Өвөрөн аймгийн Бүрцэм уяаж Таасрынгийн гамдуулга уяаслагыг даруулж байгаа эдний вендерээс түрүүнд одоо хязгаарлан насны мөрдийн уралдаанд сайхан завдүрээ бас одоо
6 дурталсан байгаа. Тогттой хөлн намагтай төвдрөө 6 дурталсан бод шүтлэн стимертийн уралдаанд хүрэн үрээ бол одоо ингээ ам хөзөр ороод ирсэн Сүхбаатар аймгийн Онгон сум янаган атуу. За Сүхбаатар аймгийн Онгон сумаас бол одоо олон сая ихэнх стимер бол одоо төрөн гарсан байдаг. За тухайлх юм бол Монголын одоо үндэсний хурдан мөрдийн уралдааны дэлхийн нэргэнсэн амжилтанд бүртгүүлэх 4290 мөрдийн уралдаанд төрүүлсэн Цэндийн анги тайвны хурдан хонгор халдсан морь ерөөлтийн халдсан гэдэг одоо олон сая хурдан хөлгөө төрөн гарсан байдаг. Хөтөлж уралдаад өсө хэр халдсан үрээ тэр таашаа хат урдсан эргээд одоо хүүхдэн замд нь оруулсан. За тэр цаатлын хэр халдсан үрээний тоосны өрөөг одоо үзэгтэй авах хараарай. За таман одоо хэрэг зантайхан хурдан байгаа хатуу байна. Төв аймгийн зам орсон үе тавгагийн шинэлгийн хурдан хэр халдсан үрээ бол одоо үнэнхүү зам онохгүй байгаа хурдан үрээ байна. За өргөн аймгийн бүрцмийн амар сайхны алтан гэрлийн хурдан хүрэн үрээ ам хөтөн дээр. За ингээд төв аймгийн зам орсон үе тавгагийн шинэлгийн хурдан хэр халдсан үрээ харахгүй одоо хэрнэ задарсан хурдан одоо байна. Өнөөдрийн нааданд одоо хэрнэ зам онохгүй байгаа болтой байна. За цаашаа одоо хадуурсан эргээд одоо замдаа оруулахад таралсан тоосны өрөөтэй байгаа. За эргээд одоо үзүүдрээ ахиад одоо хөдөлсөн байгаа. За ер нь одоо 50 гарантай одоо хөдлөд байгаа бол одоо торгон дарны ядуу шиг одоо хөдөлж байгаа. Энэ сайхан хурдан хүлгээс олонний хилэн хацгаад усах болтугай. Хэр хурдан үрээ аргагүй одоо өнөөдрийн нааданд үнэнгүй хурдан байгаа. Арийнхаа бүсэд ийм одоо хурдан үрээтэй хүнж одоо ер нь бүсийн наадмыг зүйдлэхээс өөр одоо яах вэ? За ингээд Төв аймгийн Эрдэнэ самтнаа зохион байгуулагдаж буй Хатан дуудын хурд 2019 аймгийн бормсны хурдан мөрдийн уралдаан заамарсан үе Савгагийн шинэлгийн хурдан хэр халдсан үрээ төрүүлэн ирж төмөн олныг өсгөж төмний ихэн автан жолоо оргиуллаа. Аргагүй одоо задарсан хурдан хүлэг гэх юм бол энэ өдрийн мэрцэнгэд наадан шинэлгийн хурдан хэр халдсан үрээ хэлэхээр байлаа. За ингээд Өврөн аймгийн бүрдсэн яаж амар сайхны алтан гэрлийн хурдан хүрэн үрээ ам хөзөн дурдаллаа. Таасрынгийн гандулга уяж өвжөрдлүүлсэн Сүхбаатар аймгийн Онгон сумын хоногон хурдан хүрэн үрээ ам хөзөн дурдалсан бол Арган аймгийн хашаад сумын Чулуунбатын Жимбатын хурдан зайрдраа. Айргийн урал дурдаллаа. Айргийн дөрөв Дашин жилэн сумын Донгийн алудрахын борураа. Айргийн давд Улаанбаатар хотын Булган баатарын буурлураа. Баян өнжүүлийн Чойжомцын хонгор халдсан үрээ 6. Шавдрын Батөрчийн урдан шарга үрээ 7 дурдлах шиг боллоо. Булган аймгийн Аршаан сумын Буян даваагийн шарга алаг үрээ 8 дурдаллаа. Гарсан цагаасаа дахин дурлалаар байгаа 8 дурдаллаа. Төв аймгийн Эрдэнэ самтмын Мөнгөчлийн хонгор үрээ 9 орж ирж байна. Дашин жилэн сумын Бүрөвдөрчийн хонгор үрээ Батцанбүр сумын Сандгийн саарал гэсэн үрээ сая одоо авч шиг боллоо. Эрдэнэ самтмын Гамбэрийн хурдан хүрэн халдсан үрээ мөн одоо энэ Яндан сүрэнгийн хурдан хонгор үрээ Аргалантын мөнгө нарангийн хурдан буурлураа одоо мэдэн дээгүүрхэн орлоо. За мөн одоо Алтан булгийн Бацаагийн хурдан буурлураа их дээгүүр орох шиг боллоо. 3 номертэй марсан Алтан гэрлийн хонгороо Анги тайвны инквери хурдан хэр халдсан үрээнүүдээс холиодын Бацаагаар орлоо. Амар сум лавгагийн шинэлэг гэдэг юм байна. За. Энэ Булган аймгийн Бүрг хангаа сумын хишиг гэдэг үнэ. Хамгаат. Сайн нэг булганд уралдаад нэг аригчаал ирсэн баг. Лаасрынгийн ган толгой гэж юм байна. Өөрийн удам өгшөл Сүхбаатарын онгоны юм гадаг. Командаа нэг сая уралдаа. Манайхан унгуураагаа улам Төв аймгийн Баян зөгцөн. Ордны сая нөхрөл нэг төрүүлчихэд ирсэн. 2 танд орж ин да. Аймгийн томын гал. Энэ үрээний удам өгсөн нэ Монгол хэр азаргатай цэг нэгтэй азарганы төлөө их ондоо. Энэ улсын зам хамгаа гэдэг хүний баазарны төлөө гай. За тэг хамгаахтай саад төгсөнд баярлалаа л. Дагд энэ сая Гурван булаг наадамд аригц. Гурван булаг суманд. Тэгээ Hasta
그들이 어떻게 활동 그들의 성리가 자 너들 슈팅을 했으면 어때 도로 막나 말도 못하고 있지 사이팅 저기 어떤 자라도 먹고요 아무 어떤 daksamlarını bayağı Osya Rusya avra karedi çantadan buradaki ölçü noksan Koro daksamlarını ve Moğol Taras kampanya zakır Dendirsan bugün basında Toru daksamlarını bayağı Osya avra karedi çantadan noksan Akmetan kampanya хамтдан бас аавгүй хоёр ингээ яаж байгаа. Тав таксмарны байг Монгол Улсын авраг марчин Сэрүүгийн гомсромгийн хүү аймгийн авраг марчин гомсромгийн төвлөр ивэн гэхэд байж байгаа гэж таатай байна. За ингээд чөтгөн насны мөрдийн байг одоо хөлөнд болсон байна. Ивэн дэвчнэртэй баяр хүргье. За өнөөдрийн мөрдийн Никадэг одоо манай Нотгийн өвгөөр Монгол Тараас компани захирал Туангийн арчилсан намын дэвтэр Хэмбэрсэн буугийн баасан жаргал бас өвөг дэвтэрчийг хэлбэр таатай байна. За энэхүү Төв аймгийн Эрдэнэ сан сумнаа зохион байгуулагдаж буй Хатан туулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны шүтлэн насны мөрдийн хуралдаанд газар суулгарсан суу 13 хурдан хөлгүүд одоо хянд шалгаж за төрүүл жаргалтын хурдан өмнө экодын алдар цолыг дуудаж шагналыг артуулан өгж өргөж байгаа үзэгчтэй охин дэлбэн харж байна. Төв аймгийн заамар сумаас Лавгагийн шинэ нэлгийн хурдан хэр алдан үрэ түрүү өмнө дурдсан бол өвөр ханган мөрдөөс амар сайхны алтан гэрлийн өргөн үрэ хам үзүүн дурдаж арангаа хашаатаас чулуун бутын жин бутын зээрдрэ 3 дурдаж булганы дашин жилэнгээс дөржин гал удрахын домдгийн гал удрахын бороо дөрөв дурдаж Улаанбаатар отоос чулууны Улаанбаатарын буур дурэ айргийн дав тус урталлаа. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулав. Төмөн их хөлгүүд компани бүгд найрамдах Солонгос улсын Хандог компани үйлдвэрлэдэг мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрдэсийг нөхөх Амитоп Д шингэн болон Амитоп С цэцэрлэгийг оруулж ирж байна. Амитоп Д нь үл орлогдох амин хүчил Д аминд эрдэс агуулсан бүтээгдэхүүн юм. Хүч тамир тэнхээс бол мал амтанд дутагдж буй глюкоз, витамин, олон төрлийн амин хүчлийг шаардлагатай хэмжээнд нь хангаж өгснөөр мал амтанд хүч тамир тэнхээ өгч эрүүл болгоно. Амитоп С Амитоп Д-г 5 дахин нөтрүүлсэн аминдэн болон амин хүчил, эрдэс бодисын электролиз, мал амтны бодисын солилцооны сулрал ба тэжээл дутагдсан үед нэмэлт болгон хэрэглэнэ. Бүх төрлийн тамир тэнхээ муутай мал амтанд хурдан хугацаанд сэргээх, уралдсан адуунд хурдан хугацаанд нөхөн сэргээж ачаалал даах чадварыг нэмэгдүүлж, хөлсөөр алдагдсан эрдэсийг нөхнө. Малчид уяач та бүхэн манай компани оруулж ирж байгаа өндөр үр дүнтэй, чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Холбогдох утасны дугаар 80 тэгтэг 60. Шилдэг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэлбрэс. Орон цагт таир хулгайлж явчих нь байж. Хүн хулгайлах юм уу? Нөгөө entertainment, Dream Entertainment-ийн хамтын бүтээл. Бид хоёр тон одохгүй хурмаа хийн. Гоё агаа биз? Ямар таасай. Юу? Товсаха. Батарсан. Нөгөө бэлчи цухтаачлаа. Хойн бишээ. Та хоёр ч одоо хонь яриад байгаа мó хүн яриад байгаа маа. Хонь. Энд нэс чинь гэж баймааргүй юм аа. Миний бэр Innovation Sky Media DB-ш Look TV-д орлоо. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар цэвэршүүлэн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа.
Монгол Equestrian компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хичээл витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хичээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруундан тээжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 тэг 6 1950. За бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар даяар төрсгөлөг далай дайн дархан аврага жигшлийн мөнгө батгсан болон түүний хүү Монгол улсын хөдөлмөрийн баатар мэргэжлийн сумаа өхин 69 аврага хакухон мөнгөтин наваажрагад нарын дэргүүтэй олон сайхан алдарсан авиацууд дөрөн гарсан Төв аймгийн Эрдэнэ санцумнан зохион байгуулагдаж буй хатан нуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөртийн хуралдааны ирээдүйн өмнөх хурдан дагны хуралдаан шанд шалгах хөлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байна. За энэ өдрийн бэрсэнгэл наадмын хурдан дагны хуралдаанд газар сууларсан жаргарын хурдан хөлгөөд өртгүүлээд гарааны зурхаараа хөдөлсөн. За эдэн дотор бол одоо өнөө жил хурдан байгаа сумрын нутагтаа хайрыг дөрүүлсэн олон зуутай хурдан хөлгөөд одоо марцсан байгаа. За мөн дээрээс нь энэ хоёр зангид наадам бол одоо тээвэр сайхан Монгол дуугараа уралдаж байгаа гэдгээр ихээхэн онцлогтой ийм одоо хоёр зангид наадмыг Төв аймгийн Эрдэнэ санц сумын Батхааны хөдөлмөрийн спорт уяачлалын холбооны хамт олон сумын сэдвэрийн намын газартайгаа хамтран амжилттай сайхан одоо зохион байгуулж байна. За эдэн дотор бол одоо өнөө жил Тэнцэн аймгийн Баян нутаг суманд зохион байгуулагдсан Сэцэн ханы урд Тэнцэн аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам хөдлөн уралдаад Сүхбаатар аймгийн баруун урд дотноо зохион байгуулагдсан аймгийн авраг хүлэгчлэр болгож Явхан жиргын хурд уралдаанд айлгийн урал сурталсан Тэнцэн аймгийн Далдал сумын аймгийн алдарт яваач Навааны нэмсрэнгийн өнөг атуу Төв аймгийн Эрдэнэ санц сумын Батхааны хөдөлмөрийн спорт уяачлалын холбооны дөрвөн нэмсрэнгийн мөнгөсөргийн хурдан хул дааг дэргүүтэй олон сайхан хурдан хөлгөөд алтан доосоо өргөж хөлгийн шанд шалгахаар инхүү одоо гарааны зурхаараа хөдөлсөн. За Төв аймгийн Эрдэнэ санц сум Монгол дөрөв игүүр зингээл наадмаас нэг дөрөв 5 хайрыг үрдсэн байдаг бол Монгол төмний морины олимпийн бэмээр нэрлэгддэг их хурд уралдаанаас одоо нэг хайрыг үрдсэн Засгийн газрын бүсийн уралдаанаас одоо цөөнгөө хайрыг дөрөв үрдсэн ийм одоо сайхан дүүхтэй нутгаа. За Монгол улсад одоо малынхаан тоо толгоогоор нэлээд дээгүүр тэмдэглэдэг нутаг бол Төв аймгийн Эрдэнэ санц сум байгаа. За өнөө жил бол одоо хуруу эдбэгтэй газрын гарц одоо тун сайхантай байгаа. За тэр ч утгаараа бас одоо Төв аймгийн засаг даргын захирамжаар хатан нуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн Багбаруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг Төв аймгийн Эрдэнэ санц суманд инхүү одоо зохион байгуулж за өнөөдрийн хөлсөнгөл наадмын хурдан таагны уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаараа хөдөлж төхөөрөмжөндөө одоо гүйцээ сайхан үржээ. За Эрдэнэ санчууд бол одоо энэ хоёр зангал наадмаа үнэхээр өргөн дэлгэр тэгтэй журамтай сайхан зохион байгуулж байгаа. Цэвэр сайхан Монгол одоо уралдуулж байна. Бүх мөрдийг төхөөрөмжний араар нэгэн зэрэг сайхан оруулж эргүүлж байна. За хоржилоо. Төв аймгийн Эрдэнэ санц сумнан зохион байгуулагдаж буй хатан нуулын хурд 2019 аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан даа гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар сууларсан жаргарын хурдан шандас түмэн өгөөд инхүү андрын дуурайгаар газар өмөрдөн энэ уралдааны дангар дор алтан доосоо өргөж байгааг үзэгчтэй охин харж байна.
За ингээд хурдан дагны хуралдаан бол одоо дөнгөж иргсэн байгаа. За мөр тавьчид бол одоо гарах хэрэгтэй. За ингээд хурдан дагны хуралдааны өнгөн дээр бол одоо сайхан хээр даг гарч хөдөлж байна. Төв аймгийн алтан булаг сумын үеж Дорж улмын матулгын хурдан хээр даг одоо гарч ирсэн байна. Батцоргийн мөнгө төлөв гэдэг хүү одоо онжирлуулсан энэ өдрийн мэрэгц ингээд наадмын жаргаран хурдан хөлгүүдийг одоо дөнгөж эргээд л одоо цул задлаад өнгөн дээр нь одоо сайхан гараад ирлээ. За ам хүзүүн дээр одоо сайхан хээр дагаас одоо гараад ирсэн өршөлж байгаа харагдаж байна. 40 номертой мөрсөн Төв аймгийн аргалан сумын үеж жүгдрийн нармандгийн хурдан хүрэн дагуул одоо энэ 90 хэдэн дагны хамгийн наадлаар уршаад байна. За мөн одоо цагаан сарал зээжнэтэй сайхан хонгор даг гараад ирсэн Төв аймгийн эрдэнэ сан сумын үеж Жанзвин наваны хурдан хонгор дагаас одоо гараад ирсэн уршилж байгаа 90 хэдэн дагных нь өнгөн дээр Төв аймгийн эрдэнэ сан сумын үеж Бадрваны инквери хурдан хонгор халзан даг одоо гарч ирсэн уршиллаа. Хонгор халзан дагны ард тал дээр нь Төв аймгийн аргалан сумын үеж жүгдрийн нармандгийн хурдан хүрэн даг 40 номертой марцсан уршилж байгаа. За мөн одоо энэ хэдэн дагны хамгийн наадлаар нь Төв аймгийн аргалан сумын үеж жүгдрийн нармандгийн хурдан хүрэн дагны одоо зөвдлөөр нь дуулаа давааны хурдан хонгор даг гарч ирсэн. За өнгөн дээр бол одоо Төв аймгийн алтан булаг сумын үеж Дорж улмын матулгын хурдан хээр даг бол одоо үүдэн өмрөөд хөдөлсөн хэвээр өршлээд байгааг үзэгчтэй авсан харж байгаа. Аяргийн дөрөвдөр 72 номертой марцсан засмалтай сайхан халтар даг гарч ирсэн. За энэ бол одоо бүртгэл дээр хараахан бүртгэдэггүй юм одоо даг байна да. За ингээ хурдан дагны хуралдааны өнгөн дээр Батцоргийн мөнх төлөвгийн хонжор тоолж байгаа Төв аймгийн алтан булаг сумын үеж Дорж улмын матулгын хурдан хээр даг хөдөлсөн хэвээр өршлээд байгаа. За түүнийх нь ардал дээр эрдэнэ сан сумын үеж Шанзмын наваны хурдан хонгор даг гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн аргалан сумын жүгдрийн нармандгийн хурдан хүрэн даг аяргийн дөрөв дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Тав дээр одоо сайхан шарга даг гарч ирлээ. Өнөө жил түмний хурд уралдаанд аяргадаад мөн одоо Төв аймгийн Сэргэлэн болон Улаанбаатар хотын Багнуур дүүргийн барьц ингээд нааданд аяргадад төрүүлсэн Төв аймгийн Баян өнжил сумын үеж Ганбаатарын Цэрэн дэшийн хурдан тэргүүн ширэг гэдэг даг одоо орж ирсэн уршиллаа. Араа сахиад одоо сайхан хүрэн даг орж ирлээ. Хөрөн аймгийн бүрд сумын үеж Таасрынгийн Ганбаатарын хурдан хүрэн даг одоо өчүүрийн дөрвөн даг дээр нийллээ. За Таасрынгийн Ганбаатар үеж хязгаарлан зээрдрийг 6 турлуулсан шүтэн стимердийн хурдан зээрдрээс одоо хайргад болсон бол за зээр даг ахад одоо өчүүрийн 3 даган дээр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын Отгонбаатарын хөнгөн одоо сумынхаа нааданд дөрүүлжээд ирсэн юм одоо хурдан дагаа аяргийн дав дээр энэ хоёр зингэл наадмын гартан зохион байгуулж Төв аймгийн эрдэнэ сан сумын Батхааны хөлөг мөрөн спорт уяжтын холбооны дэргүүн Нямзрынгийн мөнгөсргийн хурдан пул даг одоо орж ирсэн 4 рүү орж ирлээ. Хэнтэй аймгийн Дадал сумын аймгийн алдарт яа Наваны Нямзрынгийн хөнгөн одоо за өнөө жил одоо Хэнтэй аймгийн Төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд ам хүзүүнд хурлаад хурдны хөлгийн Сүхбаатар аймгийн амрах хөлөг жил оруулах Жавхлан жиргийн хурд уралдаанд аяргийн 3 турталсан ийм одоо хурдан даг байгаа. За ингээ Батхааны хөлөг мөрөн спорт уяжтын холбооны дэргүүн сумын алдарт яа Нямзрынгийн мөнгөсргийн хурдан хул даг энэ өдрийн мэрзэнгэл наадмын хурдан дагны уралдааны аяргийн 4 дээр орж ирлээ. За тав дээр бол одоо 72 номертой марцсан сайхан хээр даг одоо урьдчилан байгаа бүртгэл дээр хараахан бүртгэдэг байгаа. Төв аймгийн Баян өнжил сумын Ганбаатарын Цэрэн дэшийн хурдан шарга даг бол одоо аяргийн 3 дээр гараад байсан бол бүрд сумаас Ганбаатарын хүрэн даг одоо ам хүзүүн дээр байгаа. Өнгөн дээр Батцоргийн хурдан хээр даг хэвээрээ. За 40 номертой марцсан Төв аймгийн аргалан сумын үеж жүгдрийн нармандгийн хурдан хүрэн даг бол одоо 6 дээр урьдчилж байгааг үзэгчтэй авсан харж байна. Төв аймгийн аргалан сумын Сандгийн мэмрийн хурдан хул даг мөн одоо орж ирсэн бол Төв аймгийн Баян хангай сумын Мөнх хотын хурдан хараалаг даг одоо түүний ард тал дээр гарч ирсэн байна. За энэ дундад одоо нэг мөр тавьж одоо урьдчилаад байгаа. За мөр тавьчийн одоо хөнгөн дээр 3 даг гараад ирсэн. Тэр 3 дагных нь хөнгөн дээр бол 40 номертой нармандгийн хурдан хүрэн даг байгаа. Энэ хоёр дагны одоо наадад нь бараа нэмнэтээ сайхан хар даг гараад ирсэн. Улаанбаатар хотын Багангай дүүрэг за өөртөө үзэгчтэй Төв аймгийн Баян хангай сумын үеж Болдбаатарын Амгаланбаатарын хурдан хар даг байна. Өнгөн дээр нь Эрдэнэ сан сумын үеж Дастрынгийн ганцгийн хурдан хар даг бас одоо гараад ирсэн. Уршилж байгаа. Түүний араас Төв аймгийн Зүүн сумын үеж Соломонгийн мөнхөрийн хурдан буур даг орж ирж харагдаж байна. Төв аймгийн Зээл сумын үеж Даваа хотын Мэмбэдавагийн хурдан халтар дагуус одоо орж ирсэн уршиллаа. Энэ 4 дагны хамгийн ард талд нь Төв аймгийн Зээл сумын үеж Даваа хотын Мэмбэдавагийн хурдан халтар даг гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Аюушчугийн гомбын хөнгөн одоо за энэ наадлаар нь одоо 82 номертой марцсан сайхан хээр даг одоо уршиллаа. Төв аймгийн Батцамбар сумын үеж Төмөрбаатарын утсан шигээ хурдан хээр даг байна. За өнөө жил одоо Харан аймгийн Эрдэнэ мандал сумын зохион байгуулагдсан мандлын хурдныг уралдаанд ам хүзүүнд дурдсан Батцамбар сумандаа дөрүүлээ Төв аймгийн мэрзэнгэл наатанд тасарж уралдаар байгаа үзүүр дээр онжид 6 дурдсан энэ одоо хурдан хээр дагаа Төв аймгийн Батцамбар сумын Төмөрбаатарын утсан шигээ хурдан хээр даг юм байгаа үзэгчтэй. Хамгийн ард талд нь Эрдэнэ сан сумын үеж Дастрынгийн галцгийн хурдан саар даг одоо уршилж байгаа. Энэ 4 дагных нь өнгөн дээр Төв аймгийн Зүүн сумын Соломонгийн мөнхөрийн хурдан буурал даг гараад ирсэн уршилж байгаа. За хамгийн задалт нь Төв аймгийн Зээл сумын Даваа хотын Мэмбэдавагийн хурдан хээр даг гарч ирсэн. Хамгийн надалт нь Төв аймгийн Батцамбар сумын Төмөрбаатарын утсан шигээ хурдан хээр даг байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Түмэн голондоо шилв хэмээн алдарсан Дамнин зүрэнгийн Мэйсгалангийн нүцгэн дээр дэгдэг азгарныхын төлөв байгаа юм.
За ингээд үзүүрийн дагнуудыг үзэгч та бүхэндээ ахиа харуулахад 72 номертэй засмалтай халтар дагны хөнгөн дээр Төв аймгийн баян хангасан юу яаж мөнгө готын хурдан алаг даагуул одоо хэвээр байна. За арын дөрвөн дааг нь одоо тун гэртэйхэн байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хулдааг Төв аймгийн аргалан сум яа сандгийн мигмарын хурдан хулдааг өнөөдрийн хөрзөнгөд наадны хурдан даагны хуралдааны үзүүрийн дөрвөн даагны хар дээр одоо 5 дээр гараад ирсэн гүшилж байгаа үзэгч та бүхэн харсан бол за өнгөний дөрвөн даагыг одоо сайхан харуулнаа. За ингээд хамгийн ардалт нь Төв аймгийн Эрдэнэ сан цумын Батхааны хөлбөмбөрийн спорт уяачны холбооны дөрвөн Өргөн жилийн улсын хөр цэнгэл наадам Сүхбаатар аймгийн Дорн аймгийн Дэшилбэр сумын өнөг хурдан хулбараа ам хөдөн хурдлуулсан Нямзрынгийн мөнгөсөргийн хурдан хулдааг байгаа. За хамгийн ардалт нь гарсан цагаас эхэлж өдөр уралсан Төв аймгийн Алтан болог сумын Тойрч улмын бодлогын хурдан хээр дааг одоо энэ 3 даагнаас хөдлөө. За наадалт нь одоо Нямзрынгийн мөнгөсөргийн хурдан хулдааг гараад ирсэн өшөлж байгаа бол дундалт нь Өргөн аймгийн Бүрд сумын Таасрынгийн Гамбаатын хурдан хүрэн дааг. За хамгийн заадалт нь Дунд аймгийн Дэрэн сумын Сусрын хөтөлбөрийн хөлжөрлөж байгаа Төв аймгийн баян өнжил сумын Гамбаатын Тэрэн дэшийн хурдан тэргүүн гэдэг даагуудаа гарч ирсэн байгаа. За 3 даагууд одоо хонь холбоотой өршөлсөн байгаа. За Нямзрынгийн мөнгөсөрг уяач бол одоо ардын ёслолын 96 жилийн үндэсний хөрс ингээд наадам Дашвалбар сумын өнөг хурдан хулмараа ам хүзүүнд хурдлуулсан. За өнөөдөр одоо нутгийн дэвчэн дээр зохион байгуулагч хатан дуулын урд 2019 аймгийн мөрөмсөний хурдан мөрдийн уралдааны таагны уралдааны хөнгөн дээр Хэнтэй аймгийн Дадал сумын Навааны Нямзрынгийн өнөг хурдан хулдаагаан гаргаж ирлээ. За ингээд аргагүй одоо хулмарныхаа арын залгаа олгодоо адууг багаас нь бол одоо бэлдэж байгаа уяач байна. За 8 дугаар сарын 10-ны өдөр яг энэ довн дээр бол одоо улсын хөрцөнгөл наадамд ам үзүүлсэн хурдан хулмарныхаа медаль хөрцөнгөл наадмыг төмөн олонтойгоо одоо хуваалцаж Игнас даагнасны мөрдийн уралдааныг зохион байгуулахаар болсон гэдгийг үзэгч та бүхэнд бас одоо дахин дуулгая. За ингээ хатан нуулын урд 2019 уралдааны үзүүрийн 3 даагс иргэн болсон байгаа. 100 мод сумын Соломонгийн мөнхөрийн хурдан бууралдааг Төв аймгийн Батцамбар сумын Төмөр Баатан утган шагаан хээр дааг хоёр одоо холбоотой уршилдаа. За бууралдаагийг Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбалтын Инкватор уяслагыг харуулж байгаа. Арын 3 даагных нь хөнгөн дээр Төв аймгийн Аргалан сумын яаж Сандгийн мигмарын хурдан хулдааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Хурдан даагны уралдааны гарсан цагаас өтөж оролцсон Алтан болог сумын яаж Дөржулмын бодлогын хурдан хээр дааг жаахан хойшиллоо. За хул даагны цаадлаар нь Төв аймгийн Зээлсам юу даваа хотын Мямдавагийн хурдан халтар дааг одоо уршилж оруулахнаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Аюушчвийн гомбын өнөг хатуу сумынхаа нааданд ам хүзүүнд дурдсан хурдан дааг байгаа. Өнөө жилийн төмний хурд уралдаанд харагдаад Багнуур дүүргийн нааданд дөрүүлээ Сэргэлэн сумын нааданд хүүхэдгүү дөрүүлсэн Баян өнжүүлийн Гамбаатарын Дэрэн дэшийн хурдан шаргадаг хамгийн ардалт нь байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа 3 даагны хамгийн ардалт нь Батхааны хөлбөмбөрийн спорт уяачны холбооны дөрвөн Төв аймгийн Эрдэнэ сан цумын Нямзрынгийн мөнгөсөргийн хурдан хулдааг гарч ирсэн. Өнөө жил Хэнтэй аймгийн Төвийн бүсэд харагдаад Сүхбаатар аймгийн Жавтлан жиргын хурд уралдаанд харагдсан ийм одоо хурдан дааг байгаа. За хулдааг бол одоо төмний хурд уралдаанд харагдсан Төв аймгийн Баян өнжүүл сумын Гамбаатарын Дэрэн дэшийн хурдан тэргүүн жиргэн даагны хөнгөн дээр гараад ирсэн одоо уршилж байгаа үзэгч та бүхэн харж байна. За ингээд Эрдэнэ сан цумын мөрөн спорт уяачны холбооны дөрвөн Нямзрынгийн мөнгөсөргийн хурдан хулдааг бол одоо хайргийн дөрөвдөр өршөлсөн хэвээрээ. За мөнгөсөрг уяачийн аав нь бол одоо Нямзрын гэж Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын уугуул ийм одоо хүн байдаг. За ингээд энэ өдрийн мэрц ингээд нааданд бол одоо хурдан хулдааг гарсан цагаас эхэл сайхан дархан дурлаа. 52 номертой мөрдсөн хулдааг өнөөдрийн хөрц ингээд нааданд ер нь одоо үзүүр дөхөн сайхан уралдах нэ. Хан Хэнтэй аймгийн Адал сум гэдэг бас л одоо ер нь хурдтай сайхан нутаг байдаг. Ардын хэсгийн 80 жилийн амьд ингээд наадмын адарганы уралдааны түрүү магнаа дадлаа тодорсон байдаг бол 1987 оны улсын хөрц ингээд наадмын даагны уралдааны түрүү магнаа мөн одоо дадлал сумаас тодорсон байдаг. За ингээд үзүүрийн 3 дааг онол болоо. Хамгийн надалтан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Шилбин Баясгалангийн онгон нүцгэн зэр доторгоныхын төд болго Төв аймгийн Батцамбар сумын Төмөр Баатан утган шагаан хурдан хээр дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ хээр дааг ер нь одоо гарцаа байхгүй их насны мөр болсон доо нэг сарамтайхан шүүхэн их насны мөр гэдэг одоо энэ гарч ирэх юм байгаа юм. За ингээд цаад алд нь бол одоо Өргөн аймгийн Бүрд сумын Саазрын Гамбаатын хурдан хүрэн дааг байгаа. За 3 даагны дундалд нь Төв аймгийн Зүүн сумын яаж Соломонгийн мөнхөрийн хурдан бууралдааг гарч ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Эрдэнэ сан цумын Батхааны хөлбөмбөрийн спорт уяачны холбооны тэргүүн Нямзрынгийн мөнгөсөргийн хурдан хулдааг бол одоо хайргийн дөрөвдөр хэвээрээ. За мөнгөсөрг уяачид ер нь одоо нэг хул хонгороод бас одоо ээлтэй байдаг та. Улсын хөрцөнгөл нааданд бол одоо хурдан хулмараа ам хүзүүнд дурдлуулсан 2 жилийн өмнө за мөн одоо улсад ам хүзүүлэхээс өмнө Төв аймгийн Баян зүр сумын зохион байгуулагдсан аймгийн ханган мөсийн хурдан мөрдийн уралдаанд хайргадуулаад Аран аймгийн Өндөр улаан сумын зохион байгуулагдсан аймгийн мөсийн уралдаанд мөн одоо хайргадуулж ирсэн. За үзүүрийн 3 даагийг хөтлөглөө. Төв аймгийн Батцамбар сумын Төмөр Баатан алтан шагаан хурдан хайрдаг өнөө жил сумандаан дөрүүлсэн Арангаан Эрдэнэ мандал за Монголын бурхан шишинтний 3 зүйлийн нэгэн болох Заягэгэнтний одоо нутагт очиж мандлын хурд уралдаанд ам хүзүүнд дурдсан Төв аймгийн Бэрцэнгэл нааданд тасарж уралдаж байгаа үзүүр дээр амжиж 6 дурдсан юм одоо хурдан дааг байгаа.
За халахын Цэцэн аймгийн Ёстой-Эсийн өшөө буюу Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Дархан хаан уулын одоо онгон атуу төмөн одондоо шилб хэмээн алдарсан шилб амны зөрөнгийн баясгалангийн онгон нүцгэн дээр доторгийнхын төлөө хурдан хэрдэг энэтрийн бэрцэнгэл наадмын даагны уралдааны өнгөн дээр гараад ирлээ. За шилбийн баясгалан шилбийн сан гэдэг одоо ах トゥ яачаад арга боолтой атуу сайтай. За өнгөн дээр юм бол одоо Сүхбаатар аймгийн онгон сумын Отгон баатрын хоногн хатуу өвөрн ангийн мөрд сумын Лаасрын баатрын хурдан хүрэн daa гарч ирлээ. Цоломонгийн мөнхөрийн хурдан бууралдааг одоо хөлтлээ. За ингээ хурдан даагааранд орж ирэхэд Төв ангийн Батсан мөрд сумын Төмөр баатрын утсан шигээ хурдан хайрдааг түрүү мөнгө турталж өвөрн ангийн мөрд сумын Лаасрын баатрын хурдан хүрэн дааг ам хөлөн турталдаа. Төв ангийн Зэрэглэн сумын Гамбалтын инк баатрын өжрлөөж Төв ангийн зүүн мод сумын Цоломонгийн мөнхөрийн хурдан бууралдааг Айргийн ураг турталлаа. Энэ бол одоо нөхөрлийн сангийн хоногн атуу гэсэн байхад 123 номертой мөрдсөн Төв ангийн 100 мод сумын Соломонгийн мөнхөрийн хурдан бууралдааг аймгийнхаа баруун мөсийн хурдан мөрдийн уралдаанд Айргийн ураг турталсан бол за өнөө жил одоо Хинти Сүхбаатар Төв аймаг гэсэн 3 аймгийн мөсийн уралдаанд Айрыг дэж байгаа энэ хурдан хулдааг бол одоо Эрдэнэ сан сумын Нямсрангийн мөнхөргийн хурдан хулдаага Хинти аймгийн Дадал сумын Навааны Нямсрангийн хоногн атуу за харахгүй одоо хурдан байна. Айргийн Төв аймгийн Зээл сумын Даваа Хотын Мямдаваагийн хурдан Халтардааг хурдаллаа. 6-ын Төмний хурдын Сэрэн дэшийн хурдан Ширгадааг хурдаллаа. 7-д Аргалантын Сандгийн мигмрын хулдааг хурдаллаа. Эрдэнэ сан сумын яаж Шоордрын Батөрчийн хурдан Шаргадааг бол одоо 8-д хурдалж байна. 10-д Дөрчийн Брүүзрэнгийн хурдан хулдааг Улганы дэшин жилэнгээс 9-д хурдаллаа. Төв аймгийн Лүн сумын яаж Түмэн Бадрахын Бүрбутын хурдан Халтардааг 10. За Төв аймгийн Дэлгэр хаан сумын Инкотын Зээрдааг 11. Баян Өнжүүлийн Амбаатрын Сэрэн дэшийн хулдааг нь 12 хурдаллаа. За Төв аймгийн Баян хангаа сумын Давгад Дөрчийн Дөрвотын хурдан Шаргадааг бас одоо 13-д орж ирлээ. Заамар сумын Инкотын хурдан Завдардааг 14-д орж ирлээ. За Төв аймгийн Баян хангаа сумын Мөнхотын хурдан Алагдааг 15-д одоо хурдаллаа. Тархин зайхан хурдалаад байсан. За Арын дагнуудыг ахаад харъя 40 номертой мөрдсөн Жүгдрийн Нармантхын хурдан Цавдардааг орж ирж байна. Мөн одоо Амгалан Баатрын хурдан Хардааг бас одоо мэдэн дээгүүрхэн орой биш боллоо. Алтан тоолын ордод тий даага маань төрүүлж хязаал өрөө маань хорууллаа тий. Тий баяртай байна. Төв Батсан мөр сумын Төмөр Батрын отгон шаа гэж юм байна. Тий. Энэ Баян Онгор аймгийн олдох гээд хүрл олдох гээд хүний унгаад баг тий. Намайг Лаасрын Ганбаатар гэдэг. Хүрэн дагар сайхан хамаа үзээ авчлаа. Хүрэн шүдлэнгээ ч сайн авчлаа. Язааланга зураг сая зураг оруулсан. 3 хатуу тарьж байна. Нэг айлын ятгана. Айлд Батанбаатар гэдэг Сүхбаатар онгоных. Удам өгшлэн Батанбаатар гэдэг Сүхбаатарын онгоны залууга. Сайхан манай Эрдэнэ утгад бэлгэнд өгсөн сайхан дууга. Сая сумда нэг төрөө сум дундын бүст нэг төрөө. Тэгээд одоо 3 дахь оролдох гэж байна. За би 100 мод сумын Цоломонгийн мөнхөр гэж юм байна. Төв аймгийн хайрт. Даагны удам өгшөл энэ манай аавын найз Содно гэж нөхөрлийн ахыдын тэрний онгоо одоо ногоо азрагныхын төлөв. За Төв аймгийн Эрдэнэ сан сумын уяач мөнх зэрэг Нямсрангийн мөнх зэрэг. Дааг Хинти аймгийн Дадал сумын Нямсран гэж манай найз унгаад байгаа. Дээд өгшлөн дээр Хинтийн Дадалда одоо хурдан байсан тэр юм ухаацаа тэдний өгшлийн ядуу байгаа. Тэр өөрөө унгаад. Дааг энэ жил жавхлан шахад 3-аар тавхаад Хинтийн бүс дамаа үзүүлсэн. Тэгээд одоо сая энд шууд ирж уулзж байгаа. Улсад уулзчаа тэгээд энд ирж уулзч. Нутгийнхаа сайхан баруун мөсийн уулдаанд даагаагдсан сайхан баяртай байна. Би Төв аймгийн Зээл сумын яач Мямдава Даваатын Мямдава гэдэг. Хэрдэг маань Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум аюушчвийн гомб гэдэг найз маань надад бэлгэнд өгсөн. Энэ жилийн 2 дахь уяа. Энэ надад одоо баярлалаа гэж хэлээ да. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аюушчвийн гомб гэдэг найздаа. Үнэхээр хурдан одоо надад бэлгэнд өгсөн байна. Тэ. Энэ суманд нэг ам үзүүлээл тэгэл энд одоо нэг мордж байгаа. Тэ.
За энэхүү халахын төшөөтэн аймгийн зөрөг тунгийн хөшөө буюу Төв аймгийн Эрдэнэ самцамнаа зохион байгуулагдаж буй Хатан дуулын хурд 2019 Төв аймгийн баруун бүсийн Баггуруу насны хурдан бартын хуралдааны ирээдүйн өмнөх хурдан дагны хуралдаан төрүүлж яригдсан хурдан шандас өмнө экотын алтар цолыг дуудаж за энэ хоёр цэнгэл наадмын ивент тэтгэгчид бол одоо шагналыг гартуулан хөгж барих гэж байна. Төв аймгийн Батсан Бурсамын Төмөр Баатарын отхон шагаа хурдан Хэр даг одоо төмний ихийн алтан жолоо оргуулсан бол Өвөрхан аймгийн Бүрдсамын Саасрынгийн Гамбаатын хурдан хүрэн даг ам хөзөн дуртаж Төв аймгийн Зуумцмын Цолмонгийн Мөнхөрийн хурдан бууралдаг айргийн 3 дуртаж за Төв аймгийн Эрдэнэ самцмын Батхааны хөлөг мөрөн спорт уяалтын холбооны тэргүүн Нямсрынгийн Мөнхөргийн хурдан холдаг айргийн 4 дуртаж Төв аймгийн Зээлсмын Даваа Отын Мямдаваагийн хурдан алдардаг айргийн 5 тус урдлан уйсан эзэн онсон өгөөд наадамчин олноо байсгалаа. За ингээд Төв аймгийн засаг даргын захирамжийн дагуу Төв аймгийн Эрдэнэ самцмын Нямсрынгийн мөнхөрөг тэргүүнтэй Батхааны хөлөг мөрөн спорт уяалтын холбооны хамт олон сумын засаг даргын хамгийн газартайгаа хамтран Нутгийнхаа дэвжээндээр аймгийн баруун бүсийн Хатан дуулын хурд 2019 Баггуруу насны хурдан бартын хуралдааныг ийхүү амжилттай захин зохион байгуулалт хурдан дагны хуралдаанд төрүүлж яригдсан Төмөн экотын алдар цолыг дуудаж шагналыг гартуулан хөгж бариуллаа. За мөн одоо энэ цаг мөчид энэ хоёр цэнгэл наадмыг одоо ингэж сайхан зохион байгуулахад гар үе сэтгэл зүрэг хөрөнгө мөнгөн одоо зориулан ажилласан ивент тэтгэгчтэй бас одоо Эрдэнэ самцмын Батхааны хөлөг мөрөн спорт уяалтын холбооны хамт олонны зүгээс талархал илэрхийлж гарын бэлэг гартуулан хөгж барих гэж байгааг үзэгчтэй охин толтон харж байна. За өнөөдөр энэ уралдааныг одоо сайхан болгоход одоо эдийн засгийн болон сэтгэл санааны нэгжлэг үзүүлж одоо ивент итгэгчнэртэй дахин баяр хүргэж цаашдынх нь ажил хөдөлмөрт өндөрөөс өндөр амжилт хүсье өрөөё. За та бүхэндээ баярлалаа. За өнөөдөр Төв аймгийн Хатан дуулын хувьд буюу Төв аймгийн баруун бүсийн Баггуруу насны уралдаан Төв аймгийн Эрдэнэ самцманд амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Манай наадам Төв аймгийн 3 бүсийн баруун бүс нь болсон. Хязаалан насны 93 өрөөмөртөө шүтлэн 128 шүтлэн 62 даагмоллоо наадам амжилттай сайхан болж өндөрлөө. За өнөөдрийн наадам сайхан өтгөн боллоо. Энэ аймгийн баруун бүсийн Хатан дуулын хурд гээд Баггуруу насны аймгийн бүсийн уралдаан боллоо. Энд бас газрын сайхан хөлгүүдрээд бас сайхан уралдаад өндөрлөө. Тэгэхээр энэ уралдаан бол одоо манай энэ Хатан дуулын хурд Эрдэнэ самцмын урд нь Хатан дуулын хурд дээд 3 насны уралдааныг 16 онд бид хийсэн. За Баггуруу насныхаа уралдааныг хийлээ. За Эрдэнэ самцмын хувьд бол одоо морины хөгжил дээр үеэс 80-аад оны үед хүртэл манай Эрдэнэ самцаас мөрөө айрагдаж байсан. Хамгийн сүүлд хэрэг одоо ардын хөгжлийн 96 жилийн ойгоор манай Батхааны хөлөг мөрийн спорт уяалтын холбооны тэргүүн Нямсрынгийн Мөнхөргийн холмор маань аман үзүүлсэн. Тийм болохоор одоо энд уралдаж байгаа нийт сайхан энэ хөлгүүдээс ирээдүй болсон энэ төмөн ихүүдээс улсын наадамд бас тодорхой хөлгүүд гарах байхаа. За өнөөдрийн хувьд бас сайхан хүүхэд тэмцсэнгүү сайхан
төхөөрөмж сайхан унж байна. За дээр нь энэ хамгийн гол нь бид нар энэ хүүхд тэмцэнгүү мөрөө сайхан уралдлаа. За энэ дээр одоо бас энэ өөрөө мөрөн сонирхолтой хүний хувьд бол одоо энэ Ирлиз Монголын асуудлыг л ер нь цаашд шийдвэрлэж явах, улсаас зохистой бүр зоримог шийдэл гаргахгүй л энэ бол бас уяачдын хооронд за энэ уяачд наадам тухайн наадмын зохион байгуулж байгаа комиссийн хооронд маргаан бэлбэл бас гарч байна. Энэ бол бас хаана бодох зүйл байгаа. Одоо энийг бол одоо яг нэг шийдлийг л одоо дээд газар минь одоо бүрэн шийдэж өгөхгүй л энэ бас уяачд бас нэг эргээд энэ сайхан Монгол малчдын наадам хоёрын хооронд их хол ялгаа гаргаж байгаа нь энэ ч харагдаж байна. За нийт Монголынхаа мөрөн тайртай ард түмэнд одоо утгагүй өвөл болох гэж байна. Тийм болохоор одоо налгар сайхан зуныгаа сайхан өнгөрөөгөөд өвлийн бэлтгэлээ базааж өвлөө үнэтэй давж дараа жилийнхээ наадмуудад бас хурдан хөлгүүд нь хурц хурдан байх болтой. Тэгээд Монголын ард түмнийг мөрний цагаан юм үргэлж ивэж явах болтой. За энэ хүү төмний студийн уран бүтээл чамд толон Төв аймгийн Эрдэнэ самцамнаа зохион байгуулагдсан хатан дуудын хурд 2019 Төв аймгийн баруун бүсийн баг гурван бүсний хурд номерын хуралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Алдартай авиатнуудын өлгий сайхан нутаг болоо Түшээхэн аймгийн зориг тунгийн хөшөө Эрдэнэ самт нутгийн хиймэрлэг төмнийг хурдан мөрний усаа цагаан ямар ашиг мөнгөд ивэж явахын өлгий сайхан өрөөлөөр энэхүү нэвтрүүлгийн жаргаяа.